at the games and looking at the teams and the players that are playing today, we have some expectations of some of the teams coming in, but also I'm excited to see what some of the teams are deciding to do. Obviously, there's some hot drops that's been going on into from the rank decision and the weekly survival, and I'm really excited to see if that's going to continue. Also excited to be working with you guys. It's going to be fantastic, and I'm really, really looking forward to working with you both as well, especially based on the conversations we've had before going live. This is just going to be excellent. We need to talk about the hot drops. In the weekly finals, we were thinking, okay, we might have a little bit more. We saw some, but maybe not as much as in ranked decision. We have a different 16 teams now in the bottom 16. The dynamic is going to be different. There are some teams who are going to be used to dropping hot, which will be completely fine. And other teams, I mean, we're definitely not looking at Sonics and AAA, Godspeed. We're looking at going, ooh, maybe. We kind of are actually looking at Sonics and AAA, but yes, there is the potential for hot drops on both Miramar and Erangel, specifically with these two teams. Sonics do like to go center, and they were winning most of the exchanges actually, at least in the very end of ranked decision with AAA, I should say against AAA, but obviously the things that happened got pushed off. So we do know that they may potentially stretch over South George if they want to, or somewhere else on Miramar that isn't Mikado, but that remains to be seen, as well as Razak. That might be a point of contention as well. We know about Nam. United likes to loot there, and BGL obviously had already been dealing with about Nam, also Ghibli in ranked decision as well. So as far as hot drops, there is pretty spicy. And even if we don't necessarily see all those kills at the and a hot drop at the start of the game, I'm looking at teams like New Happy, like FaZe Clan, like Petrichor Road, like Navi, that frankly, and they've been getting ridiculous numbers of kills throughout, and many people were surprised that these teams weren't in the weekly finals. So I have no doubt that they'll be looking to pop off today. Oh, for sure. That is obviously the teams that we're expected to end up in the top, and I would bet they didn't. That's also reflected in my fantasy picks. We're starting with, of course, six games here, which is not a lot. Last at PGI, we actually had, was it 10 or 12, I think it was 10 games or 12 games we saw for the reseeding of the bottom 16 here. So 6 games is you gotta really pinpoint your games today, and you gotta step up from game number 1. And especially if you start having a little bit of a lead, it can become really scary. But it's gonna be close games. It's gonna be coming down to the very last, and with one good game, you could secure yourself another 5-10 games. So this is how the tournament is going to work. You're looking at the bottom 16 teams from the original rank decision, and the order in which they finish here, according to the points rule, will determine whether they come in first. So they are all the way through to 31st in the weekly survival. Unfortunately, the team that finishes 32nd will not get a look in because there are only 15 matches in which you can shoehorn an extra team in. Some of these teams have their performance is fantastic. Like, we're looking at Sonics right now. They're a team that, as much as we want to meme, we're expecting them to do well this week. And they look focused. They actually looked pretty good and came very close to winning a chicken dinner in their only opportunity last week as well. So I have no doubt here their fortunes are going to turn around today. Absolutely. And I mean, like you said, they almost won that one game that they had, right? Coming in 31st place. And then the other team that I think we definitely need to talk about as well is Dignitas. Dignitas obviously placed 32nd. They didn't even get to play at all. So this is really their chance to not once again miss out on a week, because that would be devastating. And I mean, Dignitas is a really solid team. We've talked a lot about how good they are coming into this event and how much they've grown as a team. But the fact of the matter remains is, coming into this international, even with international experience, they've still struggled, and I'm really hoping that they've done as much homework as possible in watching all the games, and they have a strategy moving forward. I mean, this is definitely do or die for Dig. They cannot come in last again, and they want to give themselves as many chances as possible to actually make it to the survival. Right, but Martin, we just had Dustin talk about how heartbreaking it is for teams like Sonics and Dignitas. Let's talk about the teams that absolutely nailed it last week. I'm looking at our Mad Clans. I'm looking at our New Happies. They didn't make it in either. It's very heartbreaking for them in a different way. Yeah, for sure. Mad Clan, New Happy, FaZe Clan, even FaZe Clan had here on screen two second places where one of them was, that was a game where I was like, okay, these guys are going to New Happy
Одоо моментыг харж, фейзийг харж, фейз бас мултарсан. Фейз нэр үнээр гонхтой. as well, one of the teams that was really underwhelming in the ranked decision matches 2020 онд ерөөсөө ямар ч лангийн тэмцээн сурдаггүй. in our 19 оны авар. survival. They had a second place with 19 and some other okay mediocre performances, a third as well. But this is a team that 19 оныг чинь алдарч Genji нэг дүр оронд орч, Fez Clan дүр оронд орсон байдаг. 20 онд ерөөсөө юу болоогүй. Корона гэж лангийн тэмцээнүүд бүгд ирэхэд онлайн болсон. Тэр үед бол PCS- нэг 2-3 цогтод. Ажилтгаар дууссан. За ингээд ботом орон руу ихний тоглолт гэж. Ботом орон зурагч та жоохон гонхтой байж байгаа дөхтэй зүгээр л дээ. Ямар ч пик хэмжээлэнч төр Genji 44.8 болцсон биш үү? Нэг IP 12, Pero 7.7, 17 gaming 6.5, Өвц 6.1, Ens 5.2, Virtus Pro 3.7. Мул Circle нэтрэд нэшилсэн. Navi Danava. Тэг Ghibli нэлээд дэвшилсэн байна 2.4 болчих. Weekly game шиг сайн тоглосон л доо Ghibli. Монголтай сайн тоглосон гэж бол хараад байгаа шүү дээ. DIG орж ирж байна. За энэ багч юм бол бас гэхдээ одоо юунд орж чаддаг вэ л да. Америкаас орж ирж байгаа. Америк хүс юм баг. За X shoot to kill шүү да. Рхи. Баярлаа маяа. Энэ нэрээ биш шүү дээ. Энэ өөр нэ. Ондорчч. Аахан бас тонож хийх боломжтой байгаа шүү. За Sonics яг 32 дахь тоглолт дээр яг ч хэдэн гаалтад 2 3 дахь оронд ороод онсон. Одоо bottom 16 дээр сайн тоглолт үзүүлээд. За ширэмзэг урдаас нь Smash vs-тэй ажиллаа. Хажуу талд нь shotgun-ы байрал дээр тэгэлтэй. За мутган shotgun-тэй тулаад ирэх юм бол ойрын занд өндөр damage impact үзүүлнэ. За мо дуун баахгүй болцсон уу? Бага. Жон гацалт орж ирээд. Зүгээр. Оо nice. Тэгэлтэй. Ой, цэвэрхэн гээ шоо код марк өгсөн үсэг ажиллаа. Энэ жоохон дуун зөрүүд ах шиг байх юм те. Бороо орог болвол. Үнцэн дууныг жоохон зөрөөд л ах шиг байх юм да. Бому. Яй, за гүү юм байна. За дүрс гажирсан. Хальт. Зүрл өөр тоглоогоор авчихсан. За дуу бол зүгээр юм байна. Харж асуудал байхгүй. Точ дуу зөрнө гэж байхгүй байх л та. Санаас өгсөн бэлдсэн дүрс ирж байгаа болохоор. За тусламжаар юм ирж байна. Shotgun-тай ерөөсөө 20 занд Circle best ч тэ. Зүгтэн болон тогтцоо. Нэг дарж байна. Хоёр дахь нь. За хоёр дахь нь дарж аваад Vertex салгаж аваад BBL Esports тоглолтыг яг одоогийн байдлаар хойлоо. Smash болон Metralus хойлоо. Sonics багтаа 2 эсрэг 3. Ширэмжиг нөгөө талд бүтэн гүзэг ажиллаа. Вэжда 2 эсрэг 3 гэж чинь 2 эсрэг 2 харагдаад бах юм. Гүү. H-ийн ирээд 3 болж байгаа. Тэгэлтэн дээр нийлүүлээд. Sonics огч бас ууртай шүү дээ. Цэг үзэж чинь. За нөхцөл байдал дээр Sonics-ог хамжилттай дүүлийг авч гарч ирээд нэг долчийн алдагдaltaй буюу ширэмзэл ханлаад нэлээд муухай. За энэ ч нөө point system-ээр явж байгаа болохоор kill point-ууд нэлээд бодогдож байгаа. Тэгэхээр kill point бас хийгээд иж болно боломжтой.
За entry changes Archangel-аас Calpsыг гаргаад Mad Dog-ыг юу stand-аас наашиг оруулж ирж байна. CJ18 бол Legend bot Silent Knight Mad Dog. Mad Dog шигэл нэрчгээл залуу байна да айгу. Критикал нэ. CJ Legend bot Archangel Predator Филиппины найзууд DIG харагдаж байна. Spark King. За энэ саллуурчин залуу. DP 800 vertical sense-ийг general sense-үүд өгч, target sense-үүд өгчтэй. Энэ баг бол топ 16-д орж идэггүй, bottom 16-д орж ирсэн. За bottom 16-гийн хувьд бол бас сайн тоглож иж маргааш weekly games-ийн weekly games, weekly survival-ing 17 дахь матчаас эхэлж тоглоно. Жагсаа ихний 16 магаараа. Тэгэхээр ер нь бол оноо сайн цуглуулах хэрэгтэй. Олж өгвөл нэг лүгэл орохыг хичээн да. За Sonic Save яг хүлээлт хэр байгаа бол яа disgusting PGC залгайтсан шүү дээ. Game of Haddon-гийн хувьд бол LP Macmo 3007 disgusting. Гэтэн ч нэг оролдож байгаа богд ч бүгд нэг сайн яг үзэж байгаа болохоор. За rank decision дээр бол PG боёвд 56 хоног л авсан юм. Ямар ч чек юм байхгүй. За attack алрам дэвж гисэн юу нэг жоохон үнэлгээ бий тоглолцсон. Иргэд бол яг дөрөнд тоглогчтой. Ямар нэг алдагдал байхгүй хажуудлаа Pero огтой тарлаж байгаа. За Pero дээр бол энэ bottom 16-гийн жоох юу байгаа да. Хүлээлт өндөр байгаа минут. За Pero Macmo. Биш Мамо энэ уучлаарай. Macmo ч нөгөө нэг гейм хомих хандраад илчлээ. За Axlift гэдэг тоглогч ч юм уу шүү дээ. Урж тасчих гадсан шүү дээ. Нэлээд өндөр юутай цэлтэй тоглогч юм лээ. Жамадэнж Мад Дайва Тутап Flash гэсэн тоглогч нар. Үргэлж бол Jaxi Never PGC-ийн дөргөнд болчих. За rank decision дээр бол 17-оос 32 дуурайнд орсон баг гэдгийг харуулж байна. За Нави ч 2 тоглолтоос орж ирсэн юм шиг байна. Гүү. Энэ өөр шүү. Яг үүдэг 16 багийг л үзүүлж байгаа юм байна. Навер нуугаад. За Америкийн 2 3 баг харагдчих нэг үү. За Маднер өтөш орж ирж байна. За Маднер нэлээд хүлээлттэйсэн. Тэгэхээр Мад байсангүй дээ. Мад айвала шэйнс тутап. Sonic Save 4 килтэгээр яваад байгаа нэг дүүрээрээ тэрүүлж байгаа. За BBL-с тоглолтоос нэлээр тасагдчихсан. За өөрч алдагдaltaй тоглогч бараг байхгүй юм шүү дээ. 15 багаас ерөөсөө нэг squad байж унаал. Тэгэл нэг тоглож алдсан. Гүү. Энэ Phase-ний тоглож алдсан юм байна. Яа энэ дүрс жоохон дуу нөөрэ цаанаас гацж байгаа шүү. Миний над төгж байгаа дүрс нөөрэ цаанаас гэж байгаа болохоор басан ч зүгээр л дээ. Аргач байна гэхдээ. Ой юу штий. Ацалт бол. Энэ чигээр нь явна да. Болгон да. За Pero X left mid бамо мингц. За Pero дэжлээд сайн анаануудаас цуглах хэрэгтэй. За гейм момент бол яг одоо нэг кил хийсэн. Физэн тоглож
Артишнд орж ирсэн эдцийг ургацсан байна. За юник уг нь бас нэлээд хөрхэн гарч ирж байна. Юникийг бас таарч байна. Таны хувьд бол хүлээж байгаа багч ураг алгадуу. Энэ Америк Европын баг талаар нь зөв нэлээд хүлээлт өндөр шүү дээ хувьд бол. IG Артишнд бол цэвэрхэн орж ирж байгаа. Эхний дөрөв дээр 15 баг хангалттай амьдрах боломжтой л тийм төр гараад ирсэн байгаа. Нэг тэгж хооронд Артишнд дээр байлдах шаардлага байхгүй. За харин хоёр дахь дөрөг яах вэ гэдэг байна да. Үлдээ ошгоо тийм new IP баглууд татдаг. New IP яг одоо өмнө хоёр дахь дөрөгийн төв. За снаа эзэлсэн баг байхгүй байгаа юм. Снаа гэж бол юник ороод ирсэн. Үнэч. За энэ 400-аад үрсэд гоё юм болж байна. Монголын интернет жоон бас шийдэж магадгүй юм тий. Нэгөөсөө энэ шорт тусдаа мал төрүүлээ. За яа. Ингэж үзэхгүй юм байна болоо. Энэ бүр арай биш. Ингэж үзнээсээ болцсон зүгээр. Гэлц юу л YouTube руу шилжээ да. Юухан бах хоёрс. Гэлц шилжээд өөрчлөлт тэр хүртэл та төлөөж гарсан. Тэгэхгүй бол энэ бүр арай биш. Санд төрс ороод ирсэн байна. Хэдүүл энэ дүрслээ шилжиж гэлз. Энэ дүрснэр гайгүй хаа. Судал хөөж бод чинь. За ахны спрей. Милман унгааж байна. За кэшин багт тоглолчиг. Юу нэг салгаачлаа. Доор нь дахиад 2 3 тоглогч байгаа. Кэшин кобра UP. Ландрын нэт кобра зөрүүлээд даалын нийлээ ижлаад Нави багт тоглож өгч. Нэр өнөөдөр Нави дахиад ковид инженераас нэлээсэн тоглосон ялээ. Нави QZ Melman. Тэрсэн кэшин 2 3 тоглогч. Даш урд чам шинийг харцсан да. Уруудаа зөвлөд явал явахаар л хэмжээнд. Яг стоп. Эзэс rotation дээр нэг тоглолч тоглолт айл эртэд алдчихсан. Тэгээ одоо бол ингээд тоглолтыг бол гуруулаа. Перогийн rotation пресснийг артлын нуураар бүр тойрч орж ирж байна уу? Бүр нэлээд тойрч орж ирж байна ардуур. Яа, Sonic rotation Snock зүгс гарч ирж байгаа. Сноко дээр BBL-тэй хамт хот дроп буугаад BBL-ийг унгаагаад гарч ирсэн. Sonics. За дэн чин bottom 16-аас ядаж дээшээ гараад ирэх хөөлгүүд гэж бодож. Дээшээ гараад weekly fire л та. Орох идэхээ авчих юм бол дараа чинь юун дээр бол яагаад шаардлага байх. Bottom 16 руу орох шаардлага болчихно. За ингэ урагт дээр гарч ирж байна. Яснаа талдаж гараад. За одоо нөхцөлд яг тойргийн төв гэх юм бол одоо unique яснагийн цахад байгаа энэ замын барил одоо бараг төв гэж хэлэх юм уу? Одоо өөрч нэг тийм барил гэж хэлээд харгүй л зөвхөн л харагдчих. Боно минутаас визар таврыг Тарлинг далбагийн яснагийн уртлын визар таврыг эзлээд авч байгаа. Матас бараг ясны захлаа нэг дөрөв өндөрч болно. Матас зорилттой байгаа хаа. За навигаас 2 тоглолч алдсан. Унамаас нэг тоглож алдсан, физис нэг тоглож алдсан, кэш нэг тоглож алдсан гэл. Тэр нь бол нэг жоохон хоёр дахь дөрөв дээр нэг хэсэг нэг хитэн тоглож нараа алдлаа шүү дээ. За Sonics
Стагийн захын апартыг мөргөж аваад. За нэлээд нэгт тоглохоос шаардлагатай байгаа. Тэгвэл одоо rank decision дээр 1 тоглолтоо явуулж бүтэн бууж байлтаад өөрсдөө баларцсан. Эсрэг талд нь 17 гейминг буугаад байх. Бүтэн 6 ийц. Зя. Хайшин. Огт шүү. Volleyball Esports X-д PGC Jinan Savio Ranli. Тун багаар аттешнд орж байгаа. PGC. За энэ дэр Хайшин нэр өтөш яаж орчих гээд одоо юм ч баг торгийн түгэн иргэн тойрны байрлалууд нь бүгд түнтэй байгаа шүү дээ. Хохор байрлалууд нь бүгд эзэнтэй болохоор. Жохон ихт үзэхгүй бол өөртөө болорчж байгаа дөө. Weekly survival дээр бол яг одоо new IP гэвч ботмос дэшээ гарахгүй. Энэ bottom 16 одоо яг 16-гийн дараа талаараа ингээд жагсах гээд байгаа байхгүй. За ийм заяа юм ба. Одоо энэ bottom 16 тоглолт явуулж байгаа чинь 16 багш дэшээ гарна марна гэсэн юм ерөөсөө байхгүй. Одоо энэ 16 багч нийт 6 тоглолт оноогоор поинтоор өрсөлдөөд 16-гаар ингээд ямартай жагсан заяа. Тэгэд 1-р байранд орсон баг маргаашийн 2 дахь тоглолтоос хаваад ингээд тоглоод ингээд эхлэх гэсэн үг. Тэгэхээр нөө 16 дугаар байранд орсон багч нь хамгийн сүүлийн тоглолт буюу 5 дахь өдрийн хамгийн сүүлийн тоглолт тоглоно. Тэгэхээр ингээд энэ bottom дээр бол сайн тоглох хэрэгтэй. Ер нь бол. Тэгээ bottom-осоо тийшээ гарахын тулд заавал weekly survival дээр орно шүү дээ. Одоо эн чинь жишээлх юм бол одоо Sonics 1-р байранд дэвжүүлэхэд маргаашийн 2 дахь тоглолтын дээр эхний тоглолтыг чиг хийсэн багаа Sonics ардаас нь орж ирээд Sonics тоглолоо тэн дээрээ чиг хийчих юм бол weekly final руу ороо. Тэгээ ер нь бол дараагийн 7 хоног bottom руу орох шаардлага болчихж байгаа байхгүй юу. Яг л ийм болно. Нэг bottom 16 руу ороод дээшгээ гарч чадахгүй бол тэр чигээр bottom дээр явсаар байгаа л дуусна тоглолт. Ер нь бол энэ дэлхийн арга. Bottom 16 чинь point-ороо яваад weekly survival нь chicken dinner руулаар явж байгаа байхгүй юу. Тэгэд weekly final бол point-ороо явж байгаа. Ерөөсө survival дээр л chicken-ээр тоологдож байгаа болохоос бусднууд нь бүгд ерөөсө оноогоор. За дөрөвт дөрөв пирогийн төр гараад ирсэн байна шүү дээ. Боломжтой. За нийтдээ яг төв гэж бол хэлэхэд хэцүү. Зүгээр тойруулаад нэлээд олон баг. 3 баг торгийн боломжтой өвдөө. Оролцоо ороод ирсэн байна. Оо. За мид X lift. За энэ дээр Enter Force Indigo гонож байгаа. Кайшин багаас ганц тоглож үлдсэн үгс. Агуу мань хоёлаа юм аа. P. Питаун тханыг тоглож та. Перогийн ард яг энэ хажуудлын байрлал дээр Enter Force-ос угсаа ороод ирсэн. За тэгээ нээж идэж байгаа л баг. Тэр Башингийн яй жаахан давцсан бол Pure Boy. Аманууд хоёр дээр нийт орж ирэх боломжтой байлаа. Нагийн QZ зоны гадаа онж байгаа. DIG-гээс баг гейм момтой хонхор булаацалтай байлж байгаа. Гэхдээ нөхцөлт DIG-г бол түрүү жон хавилтаа. Түрүү байрлал эзтэй барай зогсож байгаа тоглогч нарыг бол нөгөө талаас нь дийлэхгүй шүү дээ. Яах юм? Яг QZ Өөр Амстердамаас тоглолтын тоглож штэ нартлын. За ятан дээр ороод ирсэн тоглож ярцсан байна. Бага. Өөртөө сайн тоглож чадах юм бол төрүүлэх боломж хангалттай байна. Ер нь бол bottom 16 руу орчиж байгаа шат дэнжлэн их болдог гэх юм уу? Одоо bottom дээрээсээ тоглолт ийн дахиад маргааш weekly survival руу орно гэл. Тэгэл ороод тоглолдог. Чиг идэхгүй бол тэгээд дараагийн 7 хоногийн нэгд өдөр дахиад bottom 16-гийн тоглолт юм. Ятак алрандас DIG-ийн эзэлцээс нагаас олж байгаа нэг компаундыг мөргөж ороод бүтэн аваа ицсэн байна. PGC байрал бол яг өндөрлөг дээр яваарэ. Pero Bonam за мэдтэй гурлаа яг нэг байрал дээр маш ойрхон. Аль нэг алдаа гаргалаа бол ерөөсөө тэр дорногах хэмжээнд л. Zaxlift. Мамуугийн кросс. Youngbi. Унамын байрал бол нэг дуу шүү дээ.
За дараагийн 5 дээр харъя. Энд дээр яаж татах нь. Яг одоо бол Jax нэмэ би өгтэй жоохон хорц толгойг одоо жоохон нийлцсэн амирыг ойрхон барил дээр явж байгаа. Дахиад олдоо татагдчихлаа. За үндсэн замын барил 5 дээргийн боломжтой болцсон. Снайдер байгаа захын байгуул бүгд төрөгд орж байгаа бол атакалрандаас нэлээд зэнээс бономын тоглож код эсийг нөхөн чинь. За Фатусын 406 Аркенчлэн Мат Дог зөрүүлээд орж байгаа гэдэг. Ер нь бол нэг заны Димарын дүүлүүд эхэлчих. За энэ дээр л ерөөсөө молторж болохгүй. За энэ дээр нэгүнээд орж ирэх өстөө. Яа молторчлаа да. Аркенчлээс баг физик 14-4-ээр дургаад гарч ирэх гэж байна. За Фацвис 4-6-аар алчин боцыг салгая. За Аркенжл Предатороос 2 тоглогчтой. CJ дээр за дүүлээ хэрвээ авчих юм бол ер нь бол Аркенжл Предатороос ганц тоглож үлдэх юм шүү дээ. Silent Night ганцаараа. Нөхцөл юу марг бодлоо олж энэ 5 дахь дөрөв шахаад хэлсэн. Энд бол байлдаад явлаач гисэн. Байлдаж байгаа богд дээр бол ачаал нийлэрнэ. Смокороо доош уруудаад. Фацвис тарагдаад болно шүү дээ. 5 дахь дөрөвч амар өндөр дэмжээр зодно. Яфич. Сэж ардаас нь фаз визиг за нилээн яг үдчихэж байгаа тэр чигээр нь гэлэг үзэгээд өөрөө барыг зооноо гадаа унжин да. За дарж чадахгүй. Сэж өөрөө зооноо гадаа унаад Аркенжл Предаторыг Silent Night ганцаараа нэг IP багийн тоглогчийг Jax-с хүлээж байж байгаад бас яг картушинд орохтон салгаа ийцсэн. Зааг 8 ганцаар үлдчихэж байгаа юм шүү дээ хоёхнасаа. За нэг IP багийн тоглогч 8. Физикларид бол Gustafix 2. Энэ дөрөвчтэй SP арыг. Заваас 8 руусаа ажиллаа. Silent Night-ыг үзэгээд Archangel Predator-ыг 14-4-нд 13 багийн 38 тоглогчтой. New IP багаас 1 соло тоглогч. Нийтдээ Navigаас 1 соло тоглогч, New IP багаас 1 соло тоглогчтой хэрэг 11 баг яваад бол 5 дөрөвдөө явж байгаа юм байна. Янива би Янгийн унсан. Биш 8 унсан. Густав дэр. Jax Янлигаас салгайцсан байна. Game home. За энэ даун дэр атакал гам Jax. Game home гэсэн 3 багууд. За гурлал юм үү? Jankov Blooms. Нөхцөл юм ингээ хараад хад бол цаац дээр урагшаа гем оолоо татагдаад яг одоо юу юм бэ? Эзэн барил баран зүүн алуугаараа. Снайдлаас техник баг Jax-д бол Saber Cesar гэсэн хоёр тоглогчтой. Дэш яг triple л ороод ирж байна. Яа, тэр нийт амар орж ирж байна. Кайшин эсвэл тоглож Madden Dave 2-1 гэж үзээгээд Кайшин 12 дугаар оронж. За Savior ганцаар байгаа шүү дээ. Тоглоосон ерөөсөө дэлэтэ орж ирээ тэр доорно. Килүүдийг нь үтсээд Jax 11 4 оронж. 10 багийн 30 тоглогчтой. Sonic-сог Matt-тай Стагийн сахад байлаад хэлсэн. Age Lashing Knockline хийсэн. Matt-аас тусламжтай үзүүлэх тоглогч байхгүй. Ганцаараа үйж байгаад 3 тоглогч төр барилчиж. Нөхцөл хэцүүлтэй одоо бол ер нь. Я disgusting миний физик Густавыг салгаж бод. Яг одоо Sonic-сог Age-ийн тэгэлтэн мим гэсэн 3 тоглогчтой. Дараагийн хоригд тоглоо. Нилээ олон баг ер нь тоглолтын төгсгөлийн хэсэг дээр амьдрах гадна. Невапиг ясны мэдэхгүй байна. Гэхдээ унтар чинь гэдэг ийм урд унтарч маргүй юм ч та. Амар урд унтраад байна. Яали данттай минийгэр Star Lord-ыг төгөлчихсөн байна. 6x-тэй минийг л кар солирж байна. Тэлэтэй тоглолтын том багуудын яг тэр тэлэтэй юусаж авир сайтай.
Attack round killer одоо 1-р өрөнд явж байгаа. Ихтэйгээс тоолж үлдсэн болохоор хатаас нь Sonic нөхөд ороод ирэх баг. Та гейм авч гисэн ер нь бол тэр хонхор барил дээрээс нэлээд гоё тоглолт хийсэн. 4 хил хийгээд гараад ирчих. X-Left за Interforce 2 тоолж тэр унгаж байна. Мingzig Indigo салгаж яваад яг одоо Interforce-оос ганц тоолж үлдсэн. Smoker ороод амьдэрж байгаа. Ганцхан бой. За Mad Diva хүний хошиг авч өгөө мимиг ноклоо ажиллаа. Sonic-стай Mad Clan-ы дүүл хэлсэн. Тэр ард нь амар гоё нээ задарж байна. Нокийг үзээгээд ардаас нь тусламжийн тоолчийг нэлээгүй болоо гэж бод. Яг одоо Sonic-согоос 2 тоологчтой 3-2 үзсэн. Нави багийн сүүлийн тоолчгоос суулгаж яваа. Нави 8-4 өрнж. 7 багийн 21-нд тоолчтой. Буна минутт. За Youngбиг харъя. Sonic-сэд бол Lechwin тэгэлтэн гэсэн 2 тоологчтой. Тоолт яаж чиргэж магадгүй. Ер нь бол нөхцөл наашаа Бономоос наашаа Sonic-сыг оруулахгүй гэж үзгэл баг. Шахин дээрээс гараад ирэхдээ яг таймingтай бодоод хэлсэн. Техник Jankofoss онгож байгаа бол за 2 гэлэн хоёулангийн триплей болоо Mad Clan-удаас хувааж гүзээс тэр Sonic Stall-дор өрнж. За Pero энэ дэр Unknown-тэй нэлээд зарыг дүүл Милинэ дойж орж ирж байгаад Gold Ace-ийг хашаан дээрээс ноклаа гэжлээ. Аль алиндаа нэг ногтой. Тэгээ үндсэн нөхцөл байдлаар бол Bonom-ийнхан бол нэлээ сул юм байна. За англ өрцсөн байхны гоё шот. За гоё флаш тавсан 2 билүү флаш ороод ирлээ. Тор наашаага тим гейм ом за энийг гейм байралтай нэлээ гоё тэр гарч ирээд. За Pero-гийн байлда одоо Bonom дээр дуусчих юм бол Pero наашаа торыг лоох шаардлагатай болно. За энэ үзэгчлээ зэстэг. Bonom-оос ганц тоглогч. Сүүлийн толчинд ажил тарагдчихж байгаа. Mad-тэй нийлүүлээ 3 багийн Snack-ийн талаас гарч ирэх юм биш үү? Сиамамо. Youngбиг үзээгээд Bonom 16 дугаар өрөнд том багийн 15 тоглогчтой. Энд гараад тэр сажид Mad-ийн тоглолчийг триплей багаас бодоод энэ Jankov 2 tap-ыг салгаж авчихсан. Одоо дахиад 2 дахь тоглолчийг юм аачвал. Октоо гэлэн тэр дорнд үзээгээд Jankovын 5 дахь гэл Attack round-ийн 8 дахь гэл орж ирж байгаа бол гэтээ Pero мөр хангалттай их гэл ээж 10 гэлд ороод ирж байна. Smoker орж ирж байгаа орточнуудыг бараг бүгдийг барьж магадгүй л. Ядуузи 416 Mingzig нөх гэж бод. Яг одоо Pero багаас ганц тоглож үлдчихэж байгаа. Аггүй эд барилаар гац юм байна. Үндсэн багаар авчихсан. Уран ирчиж. Эд дабл юм одоо үз. Тим амуу салгаа ичлээ. За Mad Clan-ы сүүлийн тоглолч Милэс гүцээс тэр Mad Clan 5 дугаар өрөнд 4 багийн тоглолт дээр 1 солоо тоглож 3 багтай. Тоглолтын төгсөл ирж байна. Any faultlessly Nick Pero game home attack all round. Тозиг бол фит тантай. Лэсэ тозиг. Янантай. Ай, X-лэд юу спрей. Нэг атосыг онооч. Шууд ардаас надын 416. Pero X-лэд өгнөөж аваа. Pero угаас ганц тоглож үлдсэн. Бараг нөхцөл гейм юм энийг айлын чих нэрэл болох гэж байна да. Faultlessly. За сүүлийн явжлагаар үцээгээд Pero 4-4 өрөнд. Явтаж Pero-гийн киллерээ нэлээд сайн байсан учраас 1-4 өрөнд яваад байгаа явж байгаа. Ардаас нь 2-4 өрөнд киллерээ чигсаах юм бол Attack all round-ыг орж ирж байна. Тэгээд 5-6 дугаар өрөнд явж байгаа. Нэг гол нь Game Om хаддан гэсэн багууд. Game Om ч баг. Энийхтэй chicken dinner үзэх гээд байна да. Яг. Тэ Game Om идчих юм бол харин өстой nice шүү. Game Om-чтой нэг chicken гоо явж байгаа зайлал. Вьетнамын баг. Зя. Тэч найт төрөг дараач өсөлтөөр гоогоор багс лээж байгаа. Нэг кэвттэй сквад дараа чиг гэх магадлал нь бол 50%. За Game Om төрөг дээр бас айлайлан төрөгд орцоо болохоор яг 50%, 49% тал байна. Jankov алинлуун дээрж ирнэ. Аль багийн төрүүлж аллах нь. Жаал нэг Discord-ра
Наад дөрөг бүр гаргаж ирж шиж үзэх гээд нь шүү дээ. Jankovic ингээ хараад тал баг энэгтэй дөрвж байлдаад. Game over цаагаар нэлээсээ үлчих гээд тах шүү бах юм. Бараг тийм болоо авчлаа шүү. Jankov. Тоглолтын засварлагын угаас хэдүүлээ харна. Тэгэхгүй бол засварлагын хугацаа саяар удаан байсан шүү дээ. Jankov-ийн 8 гэлнээс нь 5 гэлэн Jankov. Эцэг бага одоогийн байдлаар бол каридж байгаа. За Сильфи. За гейм хом яг нөхцөлд яг одоо гейм хом за ер нь л харчлаа да. Сильфи. Шууд харагдчих нь урдаас нь. Ёо босч ирээ миний таглаг алдчихлаа Сильфи. Нохны ардаа шууд моолт шүтэ кил үзийг орлоо. Уцан талаас нь дайрж байгаа дөө тэлээд шүтэ дэргэд өөрлөгөө дайрлахгүйгээр цаг очоод байна. Стекторыг шахаад хэлсэн. За хэрэгтэй үедээ нокерлоо да Сильфи. Одоо энэхээс зүүн дараа ороод ирэх юм бол гейм хомыг хоёр талаас нь сэндвичэнд оруулж байгаа. Тоглолтоос нь шууд 3 дугаар өрөнд тас боломжтой. Бараг алсан да. За disgusting геймийн attack all round Jankov-ыг үчигээд attack all round 3 дугаар өрөнд 4 эсрэг дөрөв unique ogos бүтээс квадра гейм хом бүтээс квадра. Ямар ч гейм хомоос ногтойс нь тоглож утам босож яваад. За utility байх горыг даадах юм ихтэй 3 доллар. Дайл utility танд энэ сектор дээр chicken decide-чуд ерөөсөө. Тэгтээ шийднэ. Ястгаар бүр нийлүүлж байгаа л. Критикалт гэдэг шүү дээ. Аль тоглолт хараа. Ядаа тоглолт гарч ирэх гээд байна. Нэг фейт. Тоглолт need flash орж ирж байна уу? Энэ флаштуудаас их хэрэгтэй шүү дээ. Байлдаанд. Хамгийн хэрэгтэй. Я гейм ам хатонг наша мүлхдэг урд моолыг задлцсан хүлээлгээд байдаг. Гейм ам. Яг таймingт флашн дээр зэрэг орохгүй болвол өрүүлж нокосны илүү багтаад доотлоо чинь. Тэгэхээр сэргүүлэх хэрэггүй ерөөсөө. Актийн актаар үзэж байгаа дискустинг. За энэ зөрүүлээд ноколцсон. Хоёр дахь дүүл трейдэн дээр орж ирээ селфи зөрүүлээд амтайг унаж байгаа. За Макмо фотлсын угаас радаа үжиг ганцаараа нөхцөл хэцүүштэй нэгээс хоёр. За асууд ингээл 3-7-оос гүцээгээд тим гейм ам хатонг. Ихний доолтын чигнийг амжилтаар эзээр. За. Вьетнам яахны чиг. Тэрс идэгдгүй чигтэй ингэж идэж чинь. За ста баяртай байлгүй яах вэ? Одоо ингээд 1-4 орнд орж ирж байгаа. Сэтгэл зүй болоод тоглолтын эхлээс ахуулаа сайн хэлсэн байгаад энэ бол тэр тухайн өдөртөө нэлээд сайн үзүүлэлттэй явдаг. Тоглогч нарын хувьд бол нэлээд сайн сэтгэл зүйтэй. Яа ингэж итлээд винер чикен динер. Гейм ам хатонг. Хамгийн анхны Вьетнамын чик нэ. PGC. Тэр налын чик хийдэггүй явжсэн шүү дээ. За завсарлагын хугацааг авчлаа. Ямар ч 35-аас идчихсэн. Тэр үлээдэл бас тэр завсарлага тоглолт эхлээс өмнө 2-3 минут. Чик хийдсэн. Агнас чигтэй алдцсан болохоор жоо гонигтойж магадгүй нэг хэвд бол илүү дав байсан гэдэг. Зүүн талаас disgusting-ийг газараагүй тэгээ ер нь бол явчлаа хүүд тэр дараа. Game home hard on, ladies and gentlemen. Winner in game number 1. A decent number of kills as well. I mean, Martin, that was delightful in the end game, but there was so much setup in the south side of Yaz. Oh yeah, it's always the kind of number one rule is don't go into the city unless you know it's in there or it's your last and only option. And it didn't end there, and the teams that had to go out, that was just a massacre. Some of these nades, that nade bounce from library onto the backs of the workshop, that was perfect. Some of this play here from Vegetable Road was actually really, really amazing, but unfortunately they didn't have enough smokes to cross the road. But Game Ho Hadong, they managed to set up on the south side, managed to clear out everyone that was playing on the south, and managed to stay 4 guys alive, and that ended up being perfectly for them. Janko though he was really close to destroying that for them. Sylphie saw him, got him down to just one bullet, and he just turned on him. Man, that was insane.
That was definitely a little rough to watch. I mean, I think we all kind of threw our hands up above our heads. But overall, yeah, Game Home set up there incredibly early. I think it was right around the time that there was a fight that broke out with GX, actually, when they assaulted Heaven compound where New Happy was split. They consolidated. We saw a Game Home set up there early. They kind of weathered the storm. They did a lot of damage to the teams around them. And yeah, the circle, once it started to shift towards them, they basically cleaned up the south side, as Martin said, and it was pretty clinical after that. I mean, the fight that they had onto Unique was very well played out for them. They had some fantastic trades on top of an opening knock that they got, I believe, onto either Dante or Faultlessly. And so Game Home played the hell out of that game. But then you take a look at the other teams that did play the heck out of that game as well. Petrichor Road with 11 kills, Attack All Around with 8, and Janko had 5 of those 8 as well. I mean, that is a really, really strong individual performance and shows that that's the reason why 4 teams, not just Game Home and Unique, but 4 different teams have double-digit points from that game. Yeah, super impressive to see that. Super top heavy, and that's obviously the game for these six games. We have only 5 more to go, and with this here, that's gonna have set these guys themselves apart from the rest of them. Look at the bottom here. Only that's insane. Only 3 points for 9th place on Na'Vi, and the rest even less. So yeah, it's about to get spicy in the games coming up. But I'm super happy to see how well some of our teams that we were expecting to do well. One of them, Petrichor Road, did as well as they did and got as much out of the game. It's really sad to see Shrimpsy go out and die before 10 minutes. I have it on my fantasy team. The fantasy curse. Not because he's on both of our rosters. Yeah, that was a little rough. But I was really hoping that I had something to celebrate into the mid game, but because I've got 2 members of Na'Vi, I don't feel like I can gloat very much here. But we'll see what happens in game number 2. Janku, though, deservedly being first place as far as the damage done is concerned. I mean, what an absolute beast in this game. Attack All Around are going to be so happy with him right now. Absolutely, specifically because they don't need the win, right? This is just 6 games of the points rule, and so every kill that he got solo, he got a few of those solo, by the way, being an absolute nuisance on the west side of the circle. And remember, Attack All Around is the team that actually crashed and fought Dignitas on the west side, and Yas Yellow's in the field there, and they wiped them fairly clean. And so that coming off as a solo and getting even more kills, again, Yanku played a hell of a game there, and he got them a good amount of points and a 3rd place finish. So that was huge for AAA. A couple of big plays in the middle of that game as well before we condensed into the final fight. Martin, what are your thoughts on New Happy initially having a really sexy split and then kind of refusing to... They just stayed split for so long. I was so nervous for them the whole game. Yeah, usually you don't see that split for going into like phase 4, and they kept it for that long. But they managed to stay 4 guys alive. But then again, when the circle shifted away from Heaven, and they weren't fast enough to take any good position and kind of fight their way out, it ended up being just Nan trying to get out. He died, and they only got a few kills out of it, and didn't. Especially when you have a south of Esnaya finish where the circle ends just south of Esnaya, being in Heaven, you should get a little bit more out of it, but it was super disappointing for them because they had so many teams that were taking positions to counter them coming out of Heaven. They were fighting, I believe it was Kaishin at some point. Kaishin drove past them, and they were fighting. It was Gex they fought. So a lot of the times that you kind of delay the fight as long as you can, and for that point, like. It just took so long that there was no time for them to get a good position into the circle, and they lost a few players throughout the fight as well. I mean, speaking of teams that were gatekeeping or being gate kept, there were so many teams on the north side having to come out of Yasnaya, right? We had Mad Clan, we had Petrichor Road, we had BN United, and we had the Sonics all up there, Dustin. But here's what's weird. Petrichor Road was, I think, the northernmost team for some time. Yet out of all of those teams, they were the ones that survived. What did they do different? So they actually had a really good position in the high ground. I believe they were in the police building or one of those multi-story buildings. And it was actually, we saw Ixlef just hammer down onto Bao Nam and the other teams coming around. I mean, they punished teams. Mings as well popped off. Everyone basically, except for Mamu, was putting in a lot of work, even though Mamu himself was also putting in damage. Sorry, Martin, had to throw you under the bus on that one for your fantasy take. But Petrichor was just farming damage and kills on that north side, and they were gatekeeping not only all the other teams around them, but just making sure that if they were going to go down, because that circle position was rough, let's be honest, on the shift, that they were going to take pretty much everyone else with them, and they almost made it across. So all 4 members of Petrichor were firing off and hitting really impressive shots.
it was cool to see them come south through other teams like BN. And you're right, Aexleth was absolutely the tip of that spear. But it would be unfair of us, I think, Martin, not to talk about Team Unique as well, who came close to winning that game and had a pretty solid performance there. We're now starting to see a little bit of what they're capable of. Yeah, for sure. I mean, they had a 2-2 split in circle number 1. They had a 2-2 split with the Alamo just north of where the circle ended, and one of the buildings further east, I believe, the garage building. And obviously, them being able to hold that down as a 4 when the circle popped further west, they were able to kind of transfer closely to that ridge where the circle ended on, and were able to put out all the damage. But the fight with Petrico Road used up so much of their utility that they didn't have too many storm grenades, smokes, nades, molotovs left behind to kind of use that against the game home. So that's what cost them this win here, I feel like. And at the end of the day, everyone, look, we can see them on the screen now. That is everybody that Martin almost picked for his fantasy team but didn't. So they're all in one place on the screen for you right there. This is actually a really solid start for them in all seriousness, Dustin, because they didn't have the greatest rank decision. They couldn't quite find their way into good positions, shall we say, in weekly survival. And this almost feels like this could be the start of something for them. I could see this being a run of games. Yeah, I mean, if you want to look at their placement and kills, just going back to the rank decision, I mean, their average placement was 8 and their kills are about 2.5, which for this team, Unique, I mean, they have some serious fraggers on this team. It's very talented players. And so also looking at the way that they played, remember, they didn't get to play all the games in the weekly survival. I mean, they had a 14th, a 10th, a 4th. They did have a 4th place in there as well, but most of these placings for them was outside of the top 8. Now, the good thing about Unique here going into this next 5 games and just this format in general is that they can actually flex out and play a little more aggressive, not have to worry about just getting the dinner. And I think that's where we're actually going to see Team Unique shine. Now, coming into the points games here, we're playing this very differently, Martin, because we're going back to points rule. All of a sudden, a lot of that momentum-based play really matters, doubly so because there are only 6 games and it's a little bit more volatile. So a strong start here. I don't want to be putting words in anyone's mouths or anything, but from a psychological point of view, it's even more important than normal. Is that fair to say? I think that's for sure fair to say, and I think that mostly important is that also celebrating those mediocre games. Sometimes you're in a position where you can win the game, but if you get 5-10 kills and a top 4 placement, it's still okay. It's still decent. Yeah. You're gonna walk away with a decent amount of points, and that's gonna put you pretty fairly good on the leaderboard. So I'm happy to say that the momentum that you can build off having a mediocre game with a decent amount of kills is obviously completely different to when we go into tomorrow's games and the days with weekly survival where you have to win a game to qualify to the weekly final. That's where kind of your mental game has to be even stronger. So for these guys that are playing, some of them playing tomorrow, some of them playing the day after, obviously being able to have the momentum that you can build up going into tomorrow, the fortitude that you can build today is needed for tomorrow. Let's put it that way. Sure. Yeah, and it's very different because you're not really going to be able to play today and get a load of kills, not get any wins, but come second or third. That's fantastic. You're still going to get like 13, 14 chances at a chicken dinner. But ultimately, once these guys reset and it goes into weekly survival, it's really difficult to be able to say, okay, we can't play this way anymore. We have to focus on nothing but the win. That's a problem for another day, but it is really difficult to shift that mentality, especially when you're playing competitively. It is, but you need to have that balance, right? You need to almost have a play style that somewhat caters to both, which is much easier said than done. Because yes, this format, obviously with PGC and even PGIS, it's a swap back and forth between points and chicken rule, and so the teams have to be resilient. And again, it's so easy for us to just sit here and casters and analysts sit here and be like, yeah, you just got to be balanced. But there's so much that goes into it, whether it's rotations, the way that other teams also will play differently sometimes depending on the format they're in. That can be very difficult for IGLs to ascertain as far as, is this team going to rotate here? Okay, do they normally rotate here? Is this a play that they should be making? And all of that comes into it, man. And it's very difficult, especially with only 6 games in the bottom 16 for these guys to actually get a spot to even compete in the chicken format. It's tough, but again, these are the best teams in the world, and at some point, you gotta find the points of the win where you need it. And I also want to give a special shout out to GEX. They've kind of struggled a little bit, and
even as K7 back in PGIS, they struggled a bit. But to take that fight onto New Happy and to do that well this early, I mean, that's a good sign for them. So I think they should definitely be happy about that. Well, let's take a brief look at the teams that aren't at the shop end of the leaderboard, Martin. What would your advice be now to the teams that walked away from that game with 0, 1, or 2 points, and they're going to be feeling pretty down right now? They didn't have the start they wanted. What's the best thing they can be doing heading into game 2? And just reset. Every game is a new game and a chance for 30 points. That's just keep your mind reset, keep your focus on the high end, and then it'll be all good. I'm not too worried about the teams that we saw on the bottom that didn't get too many points that we expect at the top, because there are 5 more games to go. And yeah, one good game can literally make a difference, as you said here, from 5 to 10 more games coming tomorrow. Agreed. Game home Hardong taking away the chicken dinner in game number 1. Team Unique and AAA filling out the podium, but Petrichor Road with a crazy number of kills as well. That said, in the bottom half of the leaderboard, we can see that 3 points separates 9th place from 16. So like the gentleman just said, one good game can make all of the difference. Let's head into game number 2 of Erangel now with Cameron Davis and Senox. За хэлээд за заккигаас урагшгаа хэлтаад зөвлөж байгаа нэслэг тоглолтод нь 3 дуурд эхлээд дөөлж 3 дуурд нь дуусаад явчих. За MNPL Esports бүгд толт нэлээр тунсан. Тор гэж татгыг харж ий. За бүхэлдээ бочигийн төр гараад ирж байна. Таг алраунд бочигийн гараад байгаа. Халзаа бол яг бас боломжтой төв дээрээ шигжилж болох юм байна. Уном атак алраунд навыг гэсэн 3 баг ихний дөргийн боломжтой эзэлчих. Дэлгэх царлж ивэл хэлээрээ заавнахаа. Дэлгэх царлж ивэл шууд арга хэмжээ авш. Старч нэг тэрлэлэг царлаад байхгүй хаа гайгүй хаа гэж бодож байна. Зөвхөн тоглолтын чинь бол гейм хом багс чи гэдсэн болохоор гейм хомд одоо нэлээд бас сэтгэл зүг нэлээд өөр байгаа. Нэлээд сайн байгаа гэсэн үг. Тэгэхээр гейм хомын сэтгэл зүг харъя. Ай-яй-яй. Яник DPI settings тохиргоог үзүүлж байна. Adnuz DPI 400 vertical sensitive general 44 target 44-тэй. За геймбомын хувьд бол 19 points ороод байгаа нэгдүгээрээр тэргэлж байгаа. Ардаас нь Fair Boys 15 оноо.
Атак алраа 13. 4-4 орнд 1-12. 5-4 орнд майд 8 оноотой. Гэвь ер нь бол оноонууд бол их тэгж амар бүр ингээд нэг балартлаа бол тасраагүй. Ихтэй тоглолтоор бол тэгж тасрахгүй л дээ. Нэг 3 тоглолтыг харж байгаа л 3 тоглолтоос ахвал ер нь нэг тасрахгүйг шийдэгдэн шүү дээ. Ялангуяа Unicube бол дөнгөх тоглолчийг гинтээ алдчихсан нэг жоохон урвуугаа одоо эргээд нэг жоохон сэрэлт аваад эхлэхгүй л үү дээ. Ja, Monom. United Goddess. Petrolus God Marcus. Smash Mertig. Ой, Smash Kim. Goddess-ээс алгажлаа. Ноцтой Kim-ээр тэр доор нэр гүйцчихэд. Яг одоо BBL гэж та Monomос-ыг одоо бол хоёр тоглогчтой компаундын мөргөд авч байна. Бараг. За тийм ээ, Logi орж ирээд. Нэг тоглолч муу халдлаа да Monomos. Goddess өмнөх тоглолтоос нэлээд тонжсэн. Ингээл хоёр тоглолт дараалал байхгүй. Молж уралдаад идэх юм уу гэдэг. Weekly point нь эзэн орж ирдэг үлээ гэнэ. Point нь бүр PGC үндсэн дуусны дараа орж ирэх хэрэгтэй. Скол бол дараа 7 хоногийнхоо 4-р дөнөө 5-р орж ирдэг санагдаад байна. Чи удд юм аа орж иртэл. Үрнэр өтөшин DIG. Зяале. Game of the яг өмнөх тоглолтыг гэжтэй 19 киллтэйгээр 19 килл 9 киллтэйгээр 19 оног авсан юм биш үү? За DIG 16 дугаар хооронд явж байгаа. Enter Force 15 дугаар хооронд. Archangel 1 оноотой, нэг weapon 1 оноотой. Bonham 2 оноо, Kaishi 2 оноо, BBLS 2 оноо, Navi 3 оноо, Chix 3 оноо, Fizz 3 оноо. Яа. Оноонууд ирэл амар олон оноонууд байна. Зали. Хоёр дахь дөрөв өртөшнийг харчий. X Giant Lee өмнөх тоглолтын чиг эзэн Silver салгаж яваа. За ингээд чиг эзэн багч юу н онох нь баг хөлдөө. За ингээд өмнөх тоглолтын чиг эзэн багс тоглолтыг гурлаа. Pero box битээс годраа. Ий төрөгдөж нь яваад байхгүй. Game home pero attack алрам энийг мэд. PGC гэхдээ яг ингэж харсалж яваад байгаа бол баг энэ сайвар ингэж баруун дарж байгаад game home-ын disgusting-ийг ургааж яваад game home-оос тоглолтыг хоёул өөрчлөлөх хэрэгтэй. Disgusting дээр шаал өөрч харж байгаа. Тэг ажиглаасаа явчих гал энэ да. Яам шин дээрээс салгаж яваад game on-боос тоглолтыг байхгүй ойлаа. Чик ингэж гоё идчихээ тэгэд хардаас нь молдорч юм аа. За яг нэгтэй.
Ли. Jix. Эц 2 киллтэй, Sever 1 килл, Янли 1 киллтэй. Эхний дөрөөр өртөө чинь дараагийн 2 дотор гарч ирэхэд 53 секунд тоо. Interforce жоох муу надгаа. Япончууд ганц сэтгэл өдөр шүү дээ Interforce уг нь. PGC нэглээ сайн үзэлцтэй тоглох юм бол Японы бомчос сэргэж байгадаг бах. Тэгтээ одоо энэ жил миний харж байгаа яг өөрийн өнцгөөс бол Хятадын хувьд орог шийдвэрлэх жил баха та. Тууд маань бас Twitch дээр PUBG-г хорцсон. Тэгээд tournament-ууднаас жоохон мэдэхгүй болцсон байгаа. Тэр чинь угаасаа хамаг төвцөн уралдаан нь Diving чинь дандаа энэ том broadcast-ууд яг тэр нэг хуяа WTV-гээр гарч байгаа билигээр. Тэгэд гарч чадахгүй болоод тэгэхээр сонирхож байгаа залуучууд нь ч гэсэн ер нь сонирхож байгаа гэхээс илүү нөгөө нэг хөрөнгө оруулалт хийж тэмцээн зохион байгуулж байгаа хүмүүс нь маркетинг хийж чадахгүй болоод бас энэ дэрэс жижигрээд байгаа. Иж удаа юм шиг үүд шүү дээ. Ер нь бол энэ жил бол ер нь жоо хэцүүхэн жил гэж бол харж байна. Замат клан аюулаш ямар ч тач Discord Axleft-ийн Бэрил Sonic-ийн H1-ийг салгаа идсэн. Ферогос дахиад Валимигж дийлдэ унааж аваад Ширэмжээ зөрүүлээ 2 тоглож чинь Ферогос. За мим хардаас нь 3 дахь нь унааж аваад. За нэг эсрэг 2 үлдсэн. Ширэмжээ сүүлчээ итгэл найдвар штэ залуу манд. Сасаар өсөрдөө шүү. За Sonic төрүүлээ байхгүй. Яаж ийм нэгдэд 2-2 гол цэнд чинь дороод. Ингээл төрүүлээ 16 дугаар дэвчлээ да. 15 баг 56 ардаас нь Перо тоглолтоос асгаж байгаа дөө. Youngбигээс л RBB Limert-ийг салгацсан байна. Энд дээрс Перо ардаас нь дээж дайрч уус юм болов гэсэн чинь. За дайрч чадахгүй ихэд бол мамуу. Миний босвол босхон доо. Тэжээс ерөөсөө нэг баг унаагаад хошоо бүтэн татчих. За гуруула тоглолтыг милэл алдчихлаа муха. Тэр дөрөв ширэн зөрөө яг тэр машинаас боод кил гүцээг гүйсэн бол битид Перо бутис квадра зэрүүлээд лончх байсан байлаа. Амьдэрчлаа даа гэхдээ. Яаж ч жаал амьдэрчих юм даа нэрэ. Яванам. Лож юм би хоёр. Манай байрлыг нэлээд зэрэгтэй мөргөө ороод ирч. Одоо энэ дэр мөргөлтэй. Нийтээс нь яг сайхан болтлаа да. Зам кросслол амжиж юм бол багттайгаа нийлчихнэ. Нийлэх юм бол уусаа мэдж байгаа. Амьдрын гэсэн чинь байх. Замаас нь яг кросс нэр PGC Esports код марко ложиг салгаа ичлаа. За ингэж бунамаас яг одоо тоглолтыг ойлаа. Энэ үт ч нөгөө дайрч байгаа хамгаалтыг хамгаалж чадахгүй болохоор жоохон хөвөрөл л дээ. Хажууд талд DIG нэгдээд 3 баг болцсон юм байна. 3 баг. Яг гейм овын гэсэн чинь тойрог за боломжит гейм овын төв гэх юм одоо тийж халдсан уулны үндсэн 3 дахь тойрог өндөрлөг дээр Аркенжел Бочиг дээр ороод ирсэн Артен Кайшиг Интерфорс тоглолтыг арай.
Би талаас unique дуруудуулаад байна. Гэтэ зүгээр л дээ. Гайгүй. Тэр дэш нэм IP-ийн байрлал орж ирэх гэдэг юм да. Энд ч яг яах гэдэг нь. Giant Force Star-Lord. Тэрээр өтөшин уул руугаа гарч ирж байгаа юм уу? 3-т төрөг шахацсан болохоор гэтээ яг 4-т төрөг бол 3-т төрөг арай бага дэмжлэлтэй болохоор нэлээд тойроод явах боломж байгаа л да. Боломжтой. Тэрэн дээр нэг тэгж сандраад яраад байх шаардлага бол нэг байхгүй. За Jacob-т Sparking тулж байна. Тэгэж ингэ тоглож. Одоо ч нэг баг байлдах төгсөн дөө. Цаг болж байгаа доо. Арай л удаан 2 зур биг нүглээс очлаа. Агаагийн слаар тэгэж Sparking-ийг гэлж байна. Хүнээ урж аваад корт оруулж байгаагаар ирсэн зүгээр хаа. Дараас нугас ил удаад байгаа юм шүү дээ. Байдаас. Яа тэр доошоо нончих үедээ хөлрөн. Тэгэх юм бол шууд мулчтай баруун шиг. За арай гайгүй байна гэхдээ. Амьдарчих юм байна. Яаж 16 минут гарч ирж байгаа чинь байлдахгүй шүү дээ. Нилийн нэгтэн. PGC Esports-тэй бономын байл да одоо дуусгахаа. Тэр орон дарж 4 төрөг гарч ирлээ. Ямар хөө төрөг гарч ирэх нэ. Хоёулаа төрөг дорог байгаа. Хүсэнсэйгөө хажуулаас буудалж бариулах юм биш үү бономоос. Явцсан төмсөн уул руу төрөг гарч ирээд яваад гейм овын байрал 4 төрөгийн хамгийн боломжтой болчлоо. Бономоос ч зооны гадаа орох чадрах нь үү. Уул уруудад амар олон баг уулын налан хэсэг дээр байна. Өөр нь бол тэ амар олон байна. Яачсэн мэсэлэр Jackson Generic тоглож байна. Дээрээс нь Дайваг сэтлэр PBL Limerick үзэж аваад PBL Esports тоглолтыг 15 дуурайнд дараа түлээ тоглолтоос асагдж байгаа. 14 багт 49 тоглогч. Визар тоор намайг эзэжсэн байрлалыг доорс нь Перогийн 2 тоглож орж өргөчлөө. За attack раунд компаунд дээр нь Кайшины 3 тоглож орж ирэх машин дээрээс сурцсан. За сүүлийн тоглож унаах юм бол Кайши шууд 14 дөрөөр нь орно. 14 дөрөөр нь ороод тоглолтоос асагдана гэж байгаа. Яа. Жаахан секундэд болоод яг төрчихсэн бол ландрын нэг улаан гэдэг мэдчихэж байгаа. Болонгийн өрг Jackson тоглож нэг ч алах. Яа зөрүүлээд ургаалаа энэ ландрын. Боломжтой тэглээд яа. Үнэхээр ойрхон өнгөрлөө дөө. Жирсүүлээр олчиг үзээд Кайши 14 дөрөөр 13 баг тэр төрөг нэг баруун дараад 70 дээр орж ирж байна. Ер нь нэг DIG Мэдээс хойшоо дата зүгээр нягтч компаундероо тоглож юм шүү дээ. Тэгж амар олон баг. Нэг өгөөдлөг дардаас нь 2 дахь зоолттой нэгдэн. За тэгээд шууд 2 дахь 3 дахь голоод явчихна.
За ингээл хавт тойрог дээр 12 рог гэдэг чи бас чанга биш та амьдарч штэ богод бол. Pero навгийн Эзар тоор дээр стил 2 талт контест хэлсэн юм. Мадийн тоглолт DIG-лээд доош орж ирэх нь. Уникээс доороос нь суудаад хэлсэн байна. Яа, иймэрхүү байрал дээрс Мад ингээд 1-2 тоглож дахиад алдчихлаа нөгөө талд. Нардур бол яг одоо Jackson байрлалаа. Зипагнэд орж ирээ янлыг үзээгээд авч байгаа бол Savior гой гейм момын сүүл 2 тоглож харсан. Гейм мом баг өмнөх тоглолтыг чиг хийдсэн багаас 12 дөрөөр орж. 11 багийн 39 тоглогчтой Jackson за мултарчих юм бол уг амьдрна. Гэтэ амьдралаа гэхэд одоо урлуур нь 2 3 баг. Нөхцөл бодлаа л да. Яг стаминигэр корнер дээр центр форсын тоглож нөхөлж байгаа. Жимс тэгвэл шинэ боёыг салгаж байна. Savior за нэ дараад шидээл дайрах чинь центр форслоо. Фэзэс тэр навыг тоглож унаж байгаа гэдэг. Тойргийн төвдөр бол нэлээд олон баг нийт 4 баг тойроод ороод талцсан. Бивэлэг бол бодолцоод байлдаанууд хилцэн байна л хэдийнэ. Мадийн тоглогч флашыг салгаж яваад Mad Clans тоглолтыг цааш нь хоёулаа. Ингээд нэлээд зүг бүсээр 2 тоглож алдчих юм. Jersey-слэр Ark-ынжлээ Mad Dog-ыг унгац Ark-ынжлээс тоглолтыг оруулаа. За Mad одоо үнцэн 2 тоглож чинь бол компаунд дээр байгаа ч юмсан. Компаунд нөр тоглогч. Тоглолтын зэшин үргэлжлүүлнэ. Тэ Мингц Pero ч одоо сайн тоглох гол бүх тоглолт уг гайгүй гэлдэж байгаа торигдоо байхгүй болоо энийг дээр унцсан шүү дээ. Жоо харамсалтай. Ерсэн 7 гэлээс за нээд яа 54 дэмэж. Хажууд нь л орж ирж байна да. Ани бэрил фэйс фиксээс алга хийцэн. Нөбөгөөс 3 тоглогчтой. Нээд тохоор ороод ирж байна. 27-оор дэмжиж байгаа. Jacob минь Ark-ынж Algin боцос салгаж яваад. За эндээс чи фэзогийн хувьд бол яг одоо эдцийг Густаваар хойлоо үлдэж байгаа. Густавын зөрүүлээ Зипягийн нуглаа хийсэн. Хоёрт нээд нь ардаас 8-ыг салгаа хийжлээ. Нэг би багч өөрөөсөө нэлээд хохирлоо. 2-9-1 үлдэж байна. Одоогоор MNPL-гээс 11 дөрөөр наран багийн 25 тоглогчтой. Яа энэ MNPL байсангүй фейс дээр алдчихлаа. Sonic 16 дөрөөр нуусан. Энийг орж ирээд дөнгөж тоглолчийг идэж чадаагүй багч ууртай биштэй ядуу үзийнэд. Хоёр тоглолчийн үүдийг салгаж аваад фейзогоо шууд 13 дөрөөр. Биш. Тоглолч нь 11 дөрөөр өрөөс юм байна. 10 юм уу? Заркэнчлээс CJ унчихсан. Silent Night ганцаараа нийт хэдэн соло тоглож байна. Тоол хэдөө. Ер нь цөөхөн байна. Хэцэнгоо. Jackson бол Savior-ээс 12. Жидлээс Навигийн тоглолтыг харъя. Savior. Нээд ороод Squeeze-ийг яг доорн задраа Savior-ыг ноклаа хийцэн. Хоёрт нэг бараг тэр доор килэг үзээд ардаас марыг Cesar-ыг унааж магадгүй. Бок нүтэлитэнүүд бас чанга штэ. Squeeze бараг хоёр дахь нэд орох байжтэй. Ардаас Nax Left Pero багс гүцэснэр Jackson төрүүлээ 8 дураар 2 огийн голд Sandwich нь ороод 8 дураард орж ирж байгаа. 7 баг 6 дахь төрөг дөр. Төмсөн бол төвтэй төрөг. Зөнийг Qualtlessly ядуу үзфит. Ой баруун дараад Unique-тэй тардах гэдэг. Ядуу зэгнэд Interforce 36 Star Lord-ыг өрцсөн. Тэр дээрээс нэд ороод ирж давхар. За тэр доор нь kill. Мэдээс. Ядуу зүтэлтэй баримжаа бол бүр алж штэ ихтэй. Үнээр сайн байна. За л 6 дахь төрөг. Зураг хэлээс нь Honey Badger 2 kill. Тэд яаж ичээр сайн амьдарч байна да.
Бүгд тоглолт нийлээр тооцоолохоор оноо ном уусан. Одоо 16 дугаар өрөнд явж байгаа багч их сайн явж байгаа. Аркенжлорыг молторох бахаад та 7 дугаар өрөнд. Уугч соло тоглож жоохон багт. Үндсэн дөрөгд орцсон бол амд биш байна. Дөрөгд багтцсан байна. Сонокс ихтэй нэг сайн гяндаах юм бол амьдрал сайн тоглож ш. Ер нь бол За дантыг нэт Мэдэн дайваг салгачихсан. Бол Unique-с Dante Fault-с л Adouzi Fate Dante гэсэн тоглогч нар байгаа. Unique тахтаа барьж байгаа нэг тоглолтыг нагсан чек гэж магадгүй. Тийм бол барыг нэгдүгээр өрөө. Юм уус болгоод авч болно. За дотор нийт орж ирээ давь өвтөн үзгээд Nutella-т ерөөсөө одоо байгаа нийт энэ Unique-ийн киллүүд бүгд нэг хил. Нэг тоглогчтой дүүлдэж унахаас килл ерөөсөө нэг ч баг. Бүгд дөрөсөл нийтний активитиг илүүнд. MNPL дороос pero Ming's салгаж байгаа. За Archangel хоёрын тоглогч Silent баригдаж байна да. Хэсэг уудулж байна. Ямины зэрэгд Unique-ийн тоглогчийг анзаарсан байна. Бүтээс сквадр явж байгаа богдос гэх юм бол ганц ерөөсөө Unique баг л бүтээс сквадр дөрүүл явж байгаа юм шүү дээ. Тэр хоёр тоглогчтой. Мэдганс тоглогч, TG 3 тоглогч, Navi 3 тоглогч, Interforce 2 тоглогчтой. За Perogos 2 явж байгаад ганц тоглогч үлдчихлээ. За нийт явж байгаа соло тоглогч нар их юм бол 7 багс 3 соло тоглогчтой 4 баг. Sparking Фитиг унаач яваад энэ Dark Angel Silent Night-ыг баг бариад авчлаа гэсэн чинь унгаад үлдээ тэр соло тоглож гяндагаал амьдрал байна. Амьдрах таленттай л байж тээ. Нилээ нэгт байна. Under Fault Sleep Freeboard дээр Center Force дээр бодолж ийн. Энийг жаагаа спрей ядуусыг салгаж өнөг багс тантай ганцаараа зуурж үлдэж чинь дотроос дахиад нэг толж нөхлөө ийцэн. Спокер салж гарч ирээ хоёр дахь хэдэг үзээгээд Дантагийн эсрэг Render Force уурд нэг 7 дугаар өрөнд ичиж байгаа. За инээд орж ирээ кил авч байгаа хаа гэсэн чинь энэ ч нөө бүр аль дээр өглөөний нээд байсан юм байна уучлаарай. 27 дахь минутын дээр 6 багийн харан тоглогч. Дахиад авагийн тоглогчтой 1-2 ч юм бол за дэлхийн аврагчтай Данте 5 киллтэй гараад ирнэ. Тэр киллээч юм бол. За доош орж ихний тоглогчийн салгайцсан. Тэр доорны спрейдэд тэрийг шахацсан болохоор шууд буцаж явшгаа татаад Мэдний сүүлийн тоглогчтой бараг л смокон дээр таардчлаа ардаас нь спрейдэд өргөө бариад өгцсөн. За нөхцөлд хэцүү шүү дээ одоо. Хүний чирж үүрж аваачиж байгаа дарж байна. Айкн арахгүй. Сянам төрөг дээр 5 баг 9 тоглогч. DIG-д төргийн хамгийн доотой юм байна. Эндээс Unique Navi гэсэн багууд ашиг төрөглөг орж ирнэ. Надаас нэлээр тоглолтоосоо сасагдчихлаа. DIG нөхцөлд Navi-тай үлдээд бараг тоглолтын төгсгөл чик яг идэх decide-ыг шийдвэрлэх дүүлэг гарч ирж магадгүй бах нэг бол. Бас болно. Нави. Unique-ийн дандаа килл өгөхгүйгээ зооныгоо тайм орлоод энийг баг 5 дугаар ойронд орсноор 4 баг дээр 2 солоо тоглогч. Нави бол эндээ хийж тоглолтын төгсгөлийн чиг
За наав нэг чекиндээ гараад ирвэл бас болж байгаа. Өөр хэвэн. Бас болно. Олон чек хэрэгтэй. Ой. Хүнэж. Үгүй сард чинь. Axleffer-аас сонсоор бол нэг зонд ос хэсэг тэр хүлдээ сэв үлдчихлээ. За стэг дээр гараад ирсэн. Яа 3 багийн байлдан дээр Shark Angeles Brandressаар дөрвөлөө орж ирээ дөрөвт унж байгаа 3 багийн тоглолт нэрээ одоо чиг гэдэг магадлал нь яаж яваг дээр өндөрлөг хайграмдаас орж ирж байгаа болохоор ялч бол хувь нэлээ өндөр хүн. XMPL-ийн дөрөв 16 Перг Axlete-ээс салгаж яваад яг одоо Перг баг 3 дахь өрөөнд Занави 3 тоглогчтой ээж 3 тоглогчтой. XMPL. Оо, just parking явг. Тас квизиг салгаж яваа. Даваагаас хоёр тоглолцтой. DIG яалтч хай граунд дөрөл дээр сэлэв 5 тоглолт орж ирж байна. Чика. Оо, оны бажир. За хоёр дахь толж салгаж яваа. За яалтч DIG-ийн давтаж чик юм байна. Одоо нөхцөл XMPL газараа тоглолт хийж чадахгүй шүү дээ. Корн дуусчих юм бол 3 тоглолчтой ангил өргөж байгаа. XMPL-ийг али зөрөгтэй. За Spark-ийг сүүлийн хэлэг үзээд амжилтаагаар XMPL ургаж авснаар Team DIG-ийн чек нэр хоёр дахь тоглолтоор чек хийснээр DIG-ийн бас хамгийн анхны чек. Яа баяртай байлгүй яах вэ? Чек хийсэн маглуу камер ороод ирж байгаа. Камерд өртгийг хүссэн л байлгүй бас хөрх юм. За. Хилээ өргөн тоглолт хийчлээ да. За энд чик наалцсан Nami баг харагдчих байна. Нал үсэг дээрээс жоох ингээд гээл одоо нөгөө нөхцөлөд л удаа ярилцж эхэлж байгаа шүү дээ. Инхээс тэгсэн бол бид нар их байсан юм анетрэ гээл. Тэр бүгдийг одоо ярьж байгаа. Thank you very much, folks. Сангад тоглолтоос нэг минут өмнө хэдүүл амт толцгоо да дөрөвлөөр баяр та. Say about that, Martin. I think Dignitas, what an excellent story here. And if anything underlines that these are the best teams in the world playing in this tournament, it's the fact that the team that placed 32nd initially came back to, in pretty dominant fashion in the final fight as well, win this game, and they fully deserve it. Yeah, we were kind of questioning that they did not push on to the Petrica Road and Sonic's fight to clean that up, and it turns out that they leaving and them taking the decision to kind of move in they did was super important, because they would not gotten a position on the high ground towards the potato hill if they hadn't to, even though it was obvious. Scrimshy had 2 knocks, Minxon Mill was already down, and it could have been 2, potentially 3 easy points for them, but they decided to leave because the circle went far away from them and they wanted to get into a better position. So good on them, and 20 points as well on top of that is yeah, it's super important for them to come in and have a start like this. This could very well put them up at the very top. Absolutely, and for a team like Dig, I mean, I've said it time and time again, sometimes they get a little ahead of themselves. They get a little over aggressive, they don't take their time, and I feel like Dig of old maybe even would have made that push that Martin was talking about on the Petrichor, because they could have gotten those extra kills. But the fact that they showed some maturity, they backed off, they took a better position, and they played very slow on that northwest side of the circle. I mean, they really took their time and were picking their shots and picking teams apart, getting damage out there, and just forcing other teams to fight, meanwhile getting a good position for themselves. So overall, I mean, this was very well played by Dig. Again, they desperately needed this, as Martin was saying, coming into
this as the 32nd team. They didn't get to play the week of survival, so well done by Dig. But also, I have to give it up to Team Unique fighting on that northwest side, the northeast side, as long as they did, as well as Navi. I mean, let's spare a thought for Team Unique here, because second game in a row now, they've come out swinging. They've gotten a decent number of kills. And I think in the top 8, they might have been the only team with all 4 alive at one point. They managed to take home 9 points from this game. It is all about Dignitas, though. 12 points more than Petrichor Road, who are in second. They've had a pretty decent game as well. So a little bit less top-heavy this time, Godspeed. But at the end of the day, very, very strong game for Dignitas. And that 12-point lead will serve them very well indeed. Absolutely. And again, another really strong game from Petrichor, even though we saw them get in a fight with Sonics where Sonics got wiped. And so the fact that Petrichor is continuing to frag, and again, they do excel in the points format just because that team is so kill heavy, that's fantastic for Petrichor. And I can't really say that we're really surprised. I think Martin even kind of nailed it in the beginning of the broadcast. This team should be doing much better than they've been showing so far. And so yeah, Petrichor stepping up. I think that's fair. Petrichor, a team with so much weight on their shoulders. They are PCS champions after all, and we know how good they are. In this game, though, Honey Badger and Jayers, both with a solid amount of kills and damage. Jayers as well, an attack all around. They've been having a little bit of a resurgence today. Oh yeah, and imagine that when you're not hot dropped and you actually get to play the game. It's actually kind of cool. Crazy. It's super good to see, you know. Like, I'm happy that the AAA is coming in and actually showing up, because they had a rough rank decision and they need to step up. But nice to see Honey Badger here, the match MVP, 5 kills, 500 damage, and leading his team to a victory with 12 kills and a win, 22 points in total. It's gonna be great. I'm sad that Ixleft actually increased 5,000 in price fantasy from 35 to 40k, because I would have picked him at 35, but 40 was just a little bit too much for me. I think a couple of us are smarting from that game right now, but one thing we do know is that was very, very entertaining. We've got one more Erangel game left, ladies and gentlemen, before we move into the mirror bars here in the bottom 16 at PGC 2021. We're going for a quick break so that the players can have a comfort break and grab themselves a drink, and we'll be right back with game number 3. See you soon. 안녕하세요. 매드클랜의 주장을 맡고 있는 이엔드라고 하고요. 여기는 이제 매드클랜의 꽃미남 대바 선수이고요. 매드클랜의 이제 머리 오더를 맡고 있는 레시 선수이고요. 그리고 매드클랜의 마채너 투탭 선수 하고 이제 매드클랜 인생을 갈아 넣었거든요. 1년을 진짜로 갈아 넣었으니까 결과가 최대한 잘 나오길 바라고, 이 정도 팀이면 그래도 우승은 한번 할 수 있지 않을까 싶기도 하고. 그 혹시 기블리죠? 만약에 우승 확률을 따져본다면 99%요. 아, 그럴 일 없어요. 그 1%예요, 1%. 거기. 제가 봤을 때 거기 1%입니다. 제가 거기 있었잖아요. 저희 매드클랜 이번 연도 열심히 해온 만큼 PGC에서 좋은 성적 보여드리도록 노력하겠습니다. 꼭 우승하겠습니다. 매드클랜!無事 PGC 出場できて、すごい嬉しいのと一安心です。今後の展望はコミュニケーション力を高めて、
仲を深めていけたらなと思います。天才神オーダースターロード氏がいるんで、スターロード色が強いねチームになっております。 천재 신 같은 스타로드님이 계시기 때문에チームの絶対的エースはやっぱスターロード選手だと思います。 이제 스타로즈라는 저라는 사람의 약발을 다 쓰지 않았나 믿어보려고 합니다. 이 세 선수 모두를. 인정. 負けたくない選手、ジブリ e スポーツのラム選手、GNL のアメリカの選手には負けたくないです。라무 선수랑 아메리카노 선수 저를 죽이겠다. 그 픽댐 챌린지라고 좀 투표하는 게 있는데 역배를 원하시면 저희 팀을 뽑아주신다면 기대에 부응하도록 노력 많이 하겠습니다. それ見せてこれが佐藤ですじゃないし Aiming for world peace. Enter Force 36 Fighting.
Watching that trailer has just made me think in the last 10, 15 years, esports players are bloody good looking now, aren't they? Oh my God. I feel so inadequate watching that. Welcome back to PGC 2021, everyone. We're 2 games in to the bottom 16 at the end of week number 1. Team Dignitas have just won a game, and we're going into game number 3, the last one on Erangel, before we move over to Miramar for the rest of the day. Here's how the leaderboard currently shapes up. Petrichor Road in the lead with 25, and we then have 3 more teams above 20. Dignitas, Attack All Around, and Team Unique as well. Game Home, though, thanks to their chicken dinner, are still hanging in there. They're in 5th place at the moment with 19, but it's all about the second half of the table at the moment. Avenger, if you exclude Sonics, it's still 4 points separating that entire second half. Yeah, that's it's crazy, right? It's literally 5-6 points that makes the difference of 8 games or so right now. But it'll be more points. Like I think 10 or 15 points or so is going to separate you whether you play or have 5, 6, 7 games to play in Wednesday and Thursday. So we'll see how well they fare throughout. But yeah, so far it's looking quite good for Petrichor. Haven't won a game so far. Right now, number 1. Axlev fragging out, and that's likely going to continue the rest of the day as well. Yeah, it's all about who's fragging out at this point, isn't it? I mean, Dustin, we're taking a look at people like Jank as well, who have just been absolutely insane today, and they will be picking up those points. It's not chicken here. Every point matters. Yanku, Jair, I mean, AAA as a team right now is firing on all cylinders, and this is really great to see because this is a team that, we've talked about before, not having the best days. Their rank decision wasn't ideal, and the fact that they're not getting contested now, center in Picado and Pachinki, well, we don't know about Picado yet, but at the very least, Pachinki, I mean, they've been able to do their thing, and they're a pretty frag-heavy team when they get to play the game that they want, and so AAA doing a very good job so far. And I will say that the other really interesting thing about this format and how many games we have in it, as far as, just 6, is that one game can completely turn a team around from being at the bottom. Basically, you get a 20-point game, you're shot right up in the top 8, if not even further, depending on where you were. So still, for the teams that are not finding the kills or the points that they need, I mean, there is still ample opportunity. All it takes is one big game. Oh yeah, there has to be, right? All of our fantasy picks are depending on it at this point. Let's not kid ourselves, guys. Absolutely incredible stuff. Who would you like to see take a win, Martin, that hasn't taken a win so far, where you're thinking actually these guys are overdue? Well, I have to put in some heavy bias on my fantasy picks, obviously, who I would like to see. So obviously Shrimpsy. All right, well, let's see if they can do it. Ladies and gentlemen, this is the final Erangel game of the bottom 16. This is game number 3, and flying over Erangel for the last time today, we leave you in the capable hands of Cameron Davis and Xenox. Зя. Өнөөдрийн 3 дахь тоглолт Erangel Sud-ийн тоглолт эхлэх бэлэн болсон байна. 15 минутын цэцэрлэгааны ардаас эхэлж байна да. Надад жогох тоглолтыг чиг эзэнтэй жог дээр камер орж ирээд тоглолт харлаж байна. Зя. Члээ. Нэг доо нэг хийгүү нэг тийм арай өөр төрлөө доо тий. Нэг хэллийн доо. Зя яа жимх тоглож чиг зог тэр. Камер орж ирж байна. За манай хувьд бибел таунт явж байна да.
Монголын нэг машин дээрээс наваад гэсэн юм байна шүү дээ. Cheers. Энд ч агаал унаацсан юм биш хоёрын. Гурав дахь нь алий? Яа, энэ амар унаасан атакад. За тэгнэ DIG юм тоглолт чи гэсэн. Энэс 19 смог 15 нэд 4 мол ашигласан 12 кг гэсэн байна. Тотал дэмэж 1582 дэмэж. 45 км пөө. Нилээ ол ротейшнд орж явах юм байна. Гэтэ бүр амар хол ротейшнд орж. Яали, яа одоо матч киллүүдийг үзүүлж шин. Jairus 5 киллтэй өнгө тоглолтыг киллерээ тэргүүлсэн байна. Player settings. За Honey Badger-ийн DPI 400, Vertical 085, General 45, Target 39. За энэ ч нөр яг Pyogi хөлбөр шүү дээ. Тэгээ яг юм синстэй. Тоглодог. За өндөрлөг урлаг DIG багаас. Гүг энэ юу шүү? Liquid биш шүү. Liquid-ийн тоглолт биш шүү. Bottom 16. Маргааш топ 26 баг тоглоно. Эхний дөрөвт орсон тэхгүй бай. Bottom 16-аас одоо эхний 16 оноогоор жигсэн шүү дээ. Оноонуудтай сайхан. Тэгж маргааш weekly survival-аас 17 дахь тоглолтоос 32 тоглолт хүртэл. 17 тий нэгсэндээ 2 дахь тоглолтоос 16 дахь тоглолт хүртэл жагсаж байгаа богод маань оноогоор ард ардаас нөхөд орно. За Нави өмнөх тоглолтоо 2 дугаар биш ээ. Тий 2 дугаар. Пик наалтчихсан. Жохон гонигтай байгаа хаа. Янавыг өртөж орж ирж байна. 2 дахь дөрөв нийлээд 3 минут 35 секунд дотор. Эхний дөргийн тоглолтууд бол өргөн нэлээд сейф явж байгаа. 4 дахь дөрөөс холоод юм нэлээ альдж хэлж ирсэн. За бибэл навтай тун орхон бүржин smash XPL дээр замаасаа мултрах гад хэдхэн тагч тоолоо. Яа, машин хард кордор цаг алдчихлаа. Тэр орд нэлээдний кордор болчихсон. Хэцүүлтэй. Монгол алдлаа байсан маш.
Яа Sonic сэрдэж Sonic өгнөх тоглолт 16 дөрөнд тосчихсон. Sonic жоохон тонсаа. Уг яг үзвэл Sonic амар боломжтой шүү дээ уг нь. 6 тоглолтоор бүхнийг шийдэх төгчлөөс одоо энэ чинь 3 дахь тоглолт хүүгэд орж байна. Sonic таахгүй болохгүй. Зянави QC Melman MNPL. Яа, ротейшн дээр одоо ч нэгэнтэйгээ бодолцоогүй. Одоо кадраа давагийн дүрсийг үзүүлж байгаа ч гэсэн. Юу алга. Ямар ч тийм байлдаж байгаа дүр төрх бол харагдахгүй байна. Акалаун трипл А. Анит оноор 3 дугаар оронд явж байгаа баг. Нави 7 дугаар оронд. Хүүхд тоглолтыг чиг гидсэн багаас 22 оноор 20 дугаар ороод ирчих. 1 дугаар өрөө Перагоос тэргүүлж байгаа. Хиттийн багаас түлхэн харахгүй л да. Нилээ сайн байгаа шүү дээ. Тууд ч өөрсдөө болоод нилээ сайн тоглодог. За Axleft гэх тэр нөхөр болол надад их ойрд үзэгдээд байгаа. Тэмээгүй тоглодог залуу. Яг одоо дараач 2 дотор гарч ирэх гэж байна. Снайгийн байрлал MNPL-ийн баг үндсэн. Дэд өргөн болол логон төв байгаа юм биш үү? За одоо л харчлаа да. Тэр наашаа Майдийн байралтай. За нэг Майдийн хазарган чикен байна уу? Гайвуу дэш оноо аваад ороод ирэхэд бас гачин болно доо. Арга шин тоглолтууд дээр. Яа. Sonic rotation дээр кашин дээр таралдчихна. Энэ налуу хэсэг дээр. Дээрээс нь за бараг уналдах гад байна да. Тэр хатан дээрээс high ground-аас орж ирж шүү дээ. High ground дарлаас. Smash SKS Now-гийн Melman-ыг салгаж яваад. За Bonomo-ийн хувьд бол наашаа rotation-д орж ирж байна. Баруун талд нь Enter Force. За Now-гийн тоглолт rotation дээр салгацсан ч гэсэн корт учраас хүнээ болох боломжтой. Тэр бол нэг тийм балархгүй баг. Сё. Маток. За навта би бил толж байлтгаа шийдчихтэй. Онсэд тоглож байгаа. Онсэд чек хийдэд гараад ирэхгүй. Ерхий 16 баг маань оноо поинтороо эхний 1-ээс 16 даж ихсаад маргаашийн 2 дахь тоглолтоос 1-р оронд орсон баг нь 2 дахь тоглолтоос 2-р оронд орсон баг нь 3 дахь тоглолтоос гээд Weekly Survival-д бол тоглоно. Чек хийх юм бол гол нь оноо нэмэгдэлтэй point. Яг одоо энэ bot 16-гийн Цэсарыг үзээгээ ийдсэн байна. Дайва. Sonic-ийн Tigelton kill-ийг үзээгээд Sonic-ийн эцдэг kill юм байна. Хоёр дахь kill юм биш. Төрхөн kill уг нь point ч бас тэгж алингаа алдтлаа бол бас муу биш л байгаа юм байна. Гайгүй. Хэлсэнгүү.
За Fixi миний PGC-ийн тоглогч Пүнижиг салгаж байгаа. За Давигаас сүлээ алдахгүйгээр би бэлтэ нэлээд зараас үзэж чинь. Би бэлээс ч нэг тоглож нөхөд байсан. Тэрэг дайлалдаад өндөд байлдаа хойж игээд татаад. Тэр орондоос 2 дахь төрөг нийлээ дараа чинь 3 дахь төрөг гарч болохоор. Дараа чинь төрөг хараад тоглолцсон зүгээр. Оо, вацус. Нээждээд ардаас нэм энэ идэж. Тэжигээ спаркинг бүнэж хойлоо үдчихлээ. Байхгүй болцсон. За фатжиг ардаас нэр нэг апи багаас шиснагаас удаад дороос нь бодоод авч байгаа. Дараа чинь 3 дахь тэрэг. Хаашаа татж байгаа юм бэ гэсэн урагшаага яснаа илүү төрөгддөг. Нийцдээ 4-5 баг төрөгд орцсон. За бүх багууд дэнчтэй чиг хаал гарах нь даа. Снайлыг олон баг ороод амьдарч магадгүй 16 баг амьд явж байгаа болно. Бүр Йоо яг чи Заархныг амигта баг шиг бодвол авчин да. Таны нэг жидэл арк кил ороод ирнэ. Мэдж байгаа шиг нэг ороод ирж байна. Одоо үгүй Шинбайг үзэж аваад ичнэ DIJ буюу тоглолт чек хийсэн багаас 16 дөрөнд орж ирж байгаа. 15 багийн 53 тоглогчтой. Өөрчлөлт паудын байлтам галахгүй. Фэзэвд бол энэ байрал дээрээсээ нэг төрөг хангалттай амьдэрчин. За идэгэлтөө. Энийгээр кашны өрөнгө салгаж яваа. За тэгэлтээ 2 дахь гил Литвагийн 3 дахь гил орж ирсэн. Перогос маргааш 2 дахь тоглолтоос их орж иж тоглох байх гэж бол миний хувьд их хүсэж байна. Перож авдаг да ер нь болол. Перогийн Trax Lift гээд YouTube дээр нөө юу гэдэг юм байна? Хэцдүүч YouTube дээр сууг нээж чадахгүй болонгод YouTube дээр зөөр ингэж нэг фэнэн зөөр ингэж стриминг ингэж хоолж тавьдаг. Тэрийг нь үзэхлээр ёо энэ тоглогч чинь бүр зүгээр л амар худалдтай байлээ. Ярилтгүй бил. Тэр буудалтууд нь одоо яана гэдэг юм бэ? Алж идчих гал хэлсэн шүү дээ. За тоглолт орё. За одоо тойрог болол хөтөлтэй. Снайга нэг тойрог оруулчих юм бол энэ байдлаар бол хангалттай. Бараг стик тойрог дээр бол нэг 5-6 баг амьдрах бас боломжтой. Тойрог гарч ирэх бах. X left чинь нэг XDD нэрт байсан юм л үгүй. Юу лээ? Яндрог бол жоо ойлгодоггүй. За Фэзийн сүүлийн 3 тоглолцоод тусдаа өөрийгөө амь орлоод нийлт блүмс нийлж хагаад Фэзийнхний ч өтөө бүр хэдэн талаас нь ташаа хийсэн шүү дээ. За Фэзээгөө шууд ардаас нь 15 дор өрөнд. XMPL. Цаараа Спирогийн тоглолч гүлэмс авчихсан юм байна. Спиро багс тоглолтыг гурлаа. За зүүн дараа шууд энийг багс нэлээд зэрэг атак кадруудыг компаунд мөрөөр авчихсан.
тээвэр дээрээс унчих үедээ гэсэн Waffles-ly корны яг ард орохоос өмнө барьж аваад Клүмсийг нөх гэж аваад атак ал раундаас 3 тоглогчтой. Хэцүүлтийн толж байгаа тоглолтыг хараа. За энэний хав 14-4-аар 13 баг 44 тоглогчтой. Гейм амаас Sonics-ийн тоглогч нар наашаа зүүн тишээ дарж ирээ гейм амлаа орж ирж шít. Атак алрамдаас хоёр тоглож алдсан байна. Ямар асуудалтай юм бэ ч тоо. Өнөхтэй яа. Шахабрын дөрөвдөг үзэж аваад гейм ом. За Sonics-тэй селфи зэрүүлээ чүнийг ноклоо ижлаа. Өнөөг орлоод ард нүгэн ширэмзээ үлдчихсэн юм байна. Бүрхэн англиар гарч ирж байгаа тоологчлаа байх. За малтарч ийн удаа хараа гүцэхгүй маа гэхдээ. Дахиад нэд ороод ирлээ харин та асуудал яриа болно да. Нэд ороод ирлээ. Аахгүй штэ. Тийгэлт амьдрсан их юм даа ч тоо. Кайши багаас UP ганцаараа 12 өг. Молтиныг захалж тийгэлтэнд 100 хорж чадсангүй. Арцсан балаас бас ачин нэрээ. Dynamics day double M. За selfie disgusting. Interforce 36. Стагийн барал одоо яг энэ хэсэг нь бол Interforce-ийн барал үндсэн 5 дахь тойрог хамгийн дажгүй барал одоо төрчих. Амад дайва. Flash end 2 tap. Сафросндра ивгүй селфиг юм бэрэл. Тэгэлтээс л хайж байна. Хоёр толч навчудаас най селфи ч дуур. Ташч штэ ширэмзээ ганцаараа. За Sonic ширэмзээ. Sonic сах бас тайл болох гэдэг энэ тоглолоос нэлээд тунхаад штэ энэ байдлаас болоод. Disgusting. Хүн бодож алдаа дөрөгөө бариад өгцөө. Надлаа шин дээрс. За HSM-ийн хувьд бол UP Xbox-аас үзэж яваад Kaijin 11-4 баримж. Arcangel-аас нэгийн захыг мөргөө давж магадгүй л ахта. Madden байрал руу ороод ирэх боломжтой. Тэгвэл ааш Interforce-ийн байрлалыг захлаа шууд ёолоо мөргөлд. За ёолоо гэж ороход бас гिचэн болно нэрэ. Аманот. Game moment бол Зэпэг салаарч байна. Тэнд дээр Аманот зөрүүлээд айлчин боцыг салгаач. Нээд нэр орчлоо. За бүрбой. Нээд биш смок үс юм. Хоёр дүүл Silent Night дээр зөрүүл дүүлэг алдаад. Archangel ямарташ нэг тоглож алдаж байгаа болоо. Тэр яа тэр нэг ороод ирлээдээ ороо. Секундээ тоглоо яг шийдсэн орлоо задарлаа орог. Аяа яг ороо задарчихсан бол их арга шүү. Ямаалтын дээр нөх. Хүүд ороод ирчих. Эндийг дахиад зогцсноос нь юу нээд аваад. Үнэ барьчих бас боломжтой. Гэтэ амар хил өчлөх зүгээр л дээ. Гайгүй юм байна. Смакт очиж скорт. Тэгээд тоглолт 6 дээр гараад ирсэн 9 багийн 30 тоглогч.
Сясаркс 2 тоглолцтой гэржсэн. Дайва мимиг салгаж яваад ганц тоглолч үлдчихлээ баг гэсэн. За 4 гонхтой. Дөрөв. Бонном. Мэдээвд 3 гэлсэн Дайва 2 гэл, энд 1 гэл. Тэшин дороод идэг. Мэдээвд 3 гэлсэн Дайва 2 гэлтэй. За тест яг сүүлийн шийдвэрлэлтээр гарч ирэхээс нааш бусдаар очны камералд амлахгүй байна уу? 6 гэсэлээр Хилтний миний нэм апыг Зипяныг барьж аваад Смоктоос дахиад бараг кил авах юм биш үү дээ. Энэ байдлаар авч амар бүр яг удаж төвдөд. Хальт зөрүүд болоос ш. Маркус Метрилес 2 урдаас Боном бол Интерфорс дээр баригдаж байна. За би Esports яг одоо 2 тоглолчтой ихтэй Смокто бол хүнээ барих боломжтой. XMPL нэг амар нийт орж дүүл юм болол. За азаргын нийт ороод ирлээ. Тэр наашаа машинтай байгаад Ноктосын гэлэн үзэж яваад би Esports тоглолтыг гуруулаа. Навыг нийт 3 гэлээс нь XMPL үр нэлээ сайн тоглолт юм шүү гай наваагаас ингээ хараад таад болол. За нэм апи гэдэг чи өөртөөс нэлээд захалж орж байгаа юм шүү. Бас хэцүүхэн л байна ер нь бол. Багцлаар. Яа зэрэг нэм апи гэдэг Смоктос буудаад хэлсэн байгаад идэг. Дараагийн 7 дахь дөрөв 20 секундын дараа гарч ирнэ. Намикстэй. Хийгэлтэй ганцаар үлдчихжээ. Санагсаас. Гэтэ ганцаар амьдарсаар одоо соноогоо нэлээд дэвшлэх боломжтой шүү дээ. Боломжгүй зүйл гэж юусаа авахгүй. За голлоо тарилыг талбад автчих юусаа яр шиг. Ой, алц. Найс. Пэро болон Мэдийн барил. Навыгийн захын хэсэг гэдэг. Тэст 3 баг тойрогд ороод үлдсэн багт бүгд тойргийн гадаа мулц. Одоо гоё тоглолт хийж тэргээд. Нөхцөл түнд байдалтай байгаа юм ч яах юм. Pero нэгдүгээр нэвж байгааг юм дэвж байгаа. Axlift, Milman-ыг унаач чинь. Тэр доо багтаад орцсон байгаа юм ч доо. Яаж ч үл яаж ч үлдэж болно ш. Мэд тэр килийг нэжүүлээс нэр Мэдас гүзэгэжлээ. Axlift мамо. За энэ дүгнэл Interforce 2 тоглож Мэдас баруун дарж дайрж хагаад Эндийн галзуурл хилцсэн байна. Алигийн шидсэн бол яг Axlift-ийн дор задраад Pero багс мил ганцаар үлдсэн. Контейнер дөрөв гэдэг мэдчихэж байгаа. XMPL Free Fire-та гарч тэр доор нь хөвтсөн байгаа дээ. Хафлаас зайруулж байгаа. За энэ бүр бүтэн баллах нэ. Free Fire-та дэн. Оо, стабур. Цаарал гүйлчлэгээ гэсэн энд тэр баранлаас XMPL-ийг салгаа. Мамуу. Амьдэрчлаа да. Моохо хөтөн гэсэн ш та. Аалиагийн сэлээр Bibel Smash унаад Axlift-ийг тэр дор найлгаас гүцээгээд Sonox-ийн 100 гарч байгаа Smoke-ны килийг барыг хажуудлаас нь Мэдас гүцээлээ тэр нээд 41 дэмэж. Төрийн гадаа Sonox-ийн сүүлийн тоглогч тийг л амьдрж байна. Ардаач амьдрчихсан гэж хэлсэн. Өвжлөө. Сэндисэлэр нэм апыг HSM-ийг барьж аваад энэ зэрүүлээ нэлээд өгнөд даваад ороод ирж байгаа. За эндээс HSM болон 82-ыг Mad Dog-аас барж аваад яа нэм апыг бас давхар хорлож шүү. Манд ч. Ууртаа Zestined өөрсдөө өвдөө алаа ийдсэн. Pero багийн сүүлийн тоглолч нөгөө талд. Занавас гүцээс тэр Pero 9 дөрөөр орж байгаа бол ардаас нь Bonamo United тоглолтоос асагдаа 8 дөрөөр орнд. Zestined нь бүхэл багийнхтайгаа өөрөө ганцаараа жоо ажиллаа. Хийлтэн баг Моли хөтөлөд тоглолт хийж аваад бүхэлд нь ерөөсөө байдаг тоглолтоос асгаад өгөө. Захны модын дээр түүтэй баригдчихсан.
Тэгэлтэн. За Метралус. Сүүлийн нүглийг арканчлаар авснаар арканчл одоор тэгэл дөрөв молдын дөрөв орсон. Давхар юмчтай зон хажуудлаас нь шахаж орж ирээд идэг. За Enter Force сүүлийн тоглож хажуудлаас нь BBL Sports барьж аваад Enter Force 6 дахь байранд Tomбог 12 тоглогчтой. Sonic Sandersaar унда тэгэлдэн тогтоог л үзээ ажиллаа. Смог дуустал өөрөө мал дэрэл. Тоглоос асах. Яа, Занандер харагджээ. Sonic Star дөрөв байранд 4 багийн тоглолтын дэр. Maddas ганц тоглогч, New IP 3 тоглогчтой, Navi 2 тоглогч. BBL Sports 2 тоглогчтой. Hello. Амингээс Davig үзэж яваад Maddas тоглолтыг уйлаа гэсэн чинь New IP бүр 7 биш ээ. 10 киллтэй явж байна. Нийт 10 киллнээс 8 4 килл, Spyank 3 киллтэй. За Ming 1 килл. HSM 2 киллтэй. За ингээд сүүлийн шийдвэрлэх 4 багийн тулаан 9 дэх дөрөв дээр. 1 Солонгосны хятад 2 Европ, BBL чи Европ баха. Мартцсан шүү дээ. Эй, зовчлаа энэ. Билэг царлж байна. Жинжи юу штэ? Жинжи чинь юу руу орсон штэ? Топ 16 даа байгаа штэ. Андараад ах шиг наа. Жинжи топ 16 даа байгаа. Энэ bottom 16-гийн тоглолт явагдаж байгаа шүү. Өнөөдөр шийдвэрлэх эхний 7 хоногийн 15 XT XMPL-чтэй жоохон ууртай байна уу юу? Ааш цаан жоохон хөдөлсөн биш шүү дээ. 4 баг дээр ч нэг мапи үнэ даваатай. Тэгээ нэг мапи эхний 2 тоглолтод нар үзээгүй л дээ. 3 дахь дээр одоо ингээд нэг нар үзчихд яах вэ? Болж байгаа. Замат кланаас флаш ганц харуулчих. Яг одоо нэг эхний том байранд явж байгаа богд унтсан. 6-аас 8 дөрөв байранд явж байгаа 3 баг, 12 дөрөв байранд явж байгаа ганц богд үлдсэн байна. Гэсэн бэл нэг WM-ээр нэг ганц даруул дарна да. Сүүлийн дөрөв дээр одоо ихэнх богийн тоглогч нарын хамтаас нэвгдсэн. Нэг удаад яваад иж байгаа дөө. Топ 16 байгаа. Шинэ яа ганц корлж ирсэн машин биш. Нийтэнд дэлбэр хөш бол төсөрж шít. Машин бүлтэрж байгаа бол бас гонигтай шít нэрээ. Яг коврыг нь хэлж байгаагаад машин ашиг бүлтэрдэг коврыг болоод унчил. За тэгэл GG ал дээр. Намайг Navi New IP BBL. New IP нийт 11 ингээл. Нэг чек хийдэг гайгүй оноотой. Ой наа нэг дэрэгтэй ажиллаа гэсэн бэлэг дэрэг толгойг үлсэн. Машуу маруу шугаа. Айлаа зүүн дараад хоёр талаас нь зэрэг дайрчих юм байна. За айлаа үнэд ороод ирсэн. Гэтэ жоохон нагаан задарчлаа. Мапигос наашаа бодож өгөөд хоёр талд яг зэрэг бие биелүүгээ дөрөв баг. За Maddas бост нь болоо тэр яг зэрэг удаад байгаа. Навигийн сүлээд олж үзэг Navi 4 өрнж. За энэ дэр лаш хоёр тоглолчны бөгөөс ардаас нь отлоод Зипянгийг үцээгээд 8-0-д өөрөө лашиг үцээс тэрийг одоо New IP багтаа 1-2 BBL Esports би давтаа. За чек идчихээ BBL Esports. Али Smash нэг зөрөгтэй сүүл ингээл амжилттай. Тэр Madden лаш бүтэн доол дэргүүл ажиллаа. New IP баг нэг ардаас нь удаад. За ингээд BBL Esports ихний чекийн нэр bottom 16-гийн 7 хоногийн. За BBL Esports. Bottom 16-гийн 3 дахь тоглолтыг амжилттай гарч ирэх гэж байна.
За эдүүд аналистуудын хоёрыг сонсоод дараагийн тоглолт Yeniden wins out over Incheon. BBL Esports taking home the W there. Incredibly strong stuff, but also, you know, a little bit of an assist to Lash there. We have to give him credit where it's deserved. He was absolutely incredible, but take nothing away from Big Boss Live Esports grabbing the W. Yeah, Lash was basically the third or fourth member, I think the third member, because BBL was a duo there, and I can tell you right now, Martin was absolutely ecstatic when Lash was starting to get those kills. But I mean, Mad Clan was fighting for the longest time on that north side, as we see here, trying to push out into the field. Obviously, Tig was a massive factor in holding them back. He got a knock on 2-tap, he pushed forward. Lash really the only one to survive. I mean, basically everyone on that north side, Martin, was just getting shredded by this really crazy play that New Happy was just making work for them with that field set. Yeah, I didn't expect that field set to work. Wow, that was impressive. And also them to kind of escape the urban massacre that was going to happen inevitably. You know, it's in a situation where they got out. They should have won this game. Like, there were 3 guys alive. They had a good position, but I honestly expected Lash to get into a situation where he might get one knock, but when BBL started knocking and killing Na'Vi, I was like, no, you need Na'Vi to fight New Happy so you can kill them later. But no, don't worry, Lash is gonna get 2 of the New Happy knocks, and BBL got this win easily. So that was a massive setup for Na'Vi to be caught in the sandwich and Lash to get the 2 initial knocks on New Happy. New Happy must be super sad, but they did get a lot of kills, so I think they're decently satisfied with the amount of the points that they got out of the game. But they were really close to be able to grasp that win for sure. I think there are a couple of things to pick apart there. The first is that Lash almost did what they wanted Na'Vi to do, so it kind of worked in the end for BBL. But New Happy, I mean, once again in a position where, they don't quite get the win, but they get a lot of kills. In this case, Godspeed, it works. They take home 20 points from that game, even though they didn't get the chicken dinner. And it's all about the points right now. They're going to be super pleased with that. I mean, aside from chicken dinners, if you look at New Happy, they've been pretty damn consistent overall, right? I mean, they've had a 5th place over. I mean, they were one of the teams, obviously, that also did get the chance to play the entirety of the weekly survival. They had a 5th place, 3rd, another 3rd, multiple 2nd places, the 4th place. I mean, they were very consistent as far as placement as well as kills. They just couldn't find the dinner. Fortunately, again, coming into this format and this bottom 16, they don't really need the win, and they're proving that they are still consistent, if not also consistent in not being able to close out the games. And right now, that's not a big deal. Going into weekly survival, of course, it will be very important. But look at that, 7 kills there. I think Nan really showing that he's focusing on making sure he gets the damage and then finds a way to get those kills confirmed as well. Because Alya with 3 kills on the right-hand side, almost 1,000 damage there, Martin. That's not to be sniffed at. But what that means is that a lot of the knocks are coming from positions where, or not even knocks, where people have hard cover and it's possible for them to heal. Yeah, obviously the guys that have him on their fantasy roster is happy, but still you want to be able to. The impact for damage is good. Obviously, it's gonna cost heals. It's gonna force people to use smokes, so it's decent, but it doesn't confirm the points, obviously. So it's good for the fantasy picks for Alya, but it's not as good for the points that you need to confirm to get into a better position here in the bottom 16. Let's talk a little bit about that zone. That was very, very tricky. I know, Godspeed, not exactly your favorite circle in the world, but at the end of the day, Yasnaya Lake, teams have to pick between north and south there. And in the early game, sort of committing to a position, it's tricky. It's almost a little bit of a dice roll. Yeah, it's very difficult, especially when you had teams like BBL as well as Archangel Predator in the Northwest, kind of stopping teams from trying to wrap back around and go through Yas gas station to try to make it back to the South Fields. I mean, we saw a really crazy send coming out from both. I think it was FaZe followed immediately by Team Unique after they were kind of involved in the fights up in the Northeast with Dignitas after that wipe had happened and FaZe had lost some members. And just generally, there aren't many spots to play in that circle. Again, New Happy had sent it into that spot early. They managed to have a lot of utility, which is, I'm pretty sure, the only reason it worked is, again, Martin and I were not sure if that really was going to work out for them. They had so many people looking their way, a lot of damage coming out. There was multiple knocks, but that field is hard to play. Aside from some of the hay bales out there and that wizard tower that we saw Petrichor in and eventually Na'Vi kind of push into after they were gone,
it's fairly open, and the teams in the apartments, I mean, fortunately for the teams in the fields, actually couldn't really engage because you had that clump right up on the north side of that. It was Enter Force, it was also Archangel Predator, and I think even one other team that got, I think Baonan came in even later on the north side, and so because of that, a lot of the field teams were relatively safe from the apps, and it just kind of played out in their favor, but ultimately that is a very difficult circle to play. Well, Martin, let's talk about the fields and the teams that were there for a second, because there was actually quite a lot going on in very quick succession. I remember halfway through that game, FaZe, everyone getting into a single car that was already at half health, and already at that point we're going, oh no, this can't be good. But then Unique followed them into the zone. AAA were trying to gatekeep then. Petrichor Road then came into gatekeep then. What on earth happened on the south side of that circle? Well, first of all, the FaZe kind of rotation that they had to do was forced of them seeing the circle. They were Yasnaya, and the circle was forced to go away from water in circle 3 to circle 4. So they tried to go for a big send off to the southern side, but Attack All Around and Petrichor Road was already there, so they were already like there. It was just doomed from the beginning here. It was not looking good for that rotation, so it was unfortunate and it was too late. But there's so many situations where, again, we see this circle 3, and if you're on the northern side or in the city, like, this is going to be a field sending again. I knew it. And how do we get into a good position from that? And it's just in general super hard to set up yourself for late game if you're on the wrong side of the shift where you know it's going to end. Even though you know where it's going to end, you're going to have to scout for it first, and you have to stop multiple times. And if you have been caught up in a fight, it's such a detriment to you being too late. Yeah, and just sorry, real quick to bounce off that. I mean, to FaZe's credit, that potentially was the game-winning play, right? And you kind of got to go for those sometimes. And so, to their credit, sure, was it the best play they could have made? Potentially not, but was it arguably a game-winning play if they got that position and were able to hold it? Absolutely. And so, to FaZe's credit, at least they tried. And then on the north side of the circle as well there, Dustin, because everywhere there was ridiculous action. After, I think it was Archangel Predator who crashed into E36. They managed to make it out there. But then you had E36, you had Mad, you had New Happy third-partying everyone, and then Tiggleton playing like Vape Nation on the wall. What on earth was going on there? Yeah, and then don't forget, Baonam, I think, came in late on that north side, if I wasn't mistaken. So and that's... I mean, that's why Martin said it earlier. You generally don't want to be in a city unless you absolutely know it's going to end there. And he's right. I mean, getting stuck in the city, we just saw it. We've seen it time and time again in previous games as well. It can be a trap. And although, again, this format does lend at least decently to that, you can get a few kills on your way out, as we saw Tig do. It's tough to win off that position. All right, well, we are done and dusted with Erangel. We're now going to be moving on to Miramar. 3 games left to decide how the teams are going to be seeded 17th through to 31st. Back over to Cameron and Xenex. За ингэж өнөөдрийн 4 дахь тоглолт эхлээд бэлэн болсон байна. 3 дуурд эхэлчихвэл бид нөр л ашигтай. Гоё штэ өнгөлөг амжилт. За. Аналистууд яриг сонссон бах нэг иймэрхүү ярьж илаа. За. Доонод нэг хүрхэндээ. Агав дэрч нэг юм зодлогт байна уу залуу нь. За юу байгаа шүү. Амар богинохноор амар хурдан ойлгомжтой тайлбарлаад байна заа. Одоо нийт
32 баг, шилдэг 32 баг маань 4-7 хоног тоглоно. Тэгээд 7 хоногийн түрүүн weekly survival болон weekly final цогтчихсон. Тэгээд weekly final-аар аврага авсан баг ингээд гараад ирж байгаа байхгүй юу? Одоо энэ явагдаж байгаа bottom 16-г чинь rank decision дээр нэг хамгийн ихний нэг rank decision гэдээсэн шүү дээ. Rank decision дээр чинь 17-оос 32 дугаар байранд орсон багууд чинь яг одоо bottom 16 гээд тоглож байгаа байхгүй юу? Энэ bottom 16-аас энэ 16 баг маань ер нь бол ингээд сайхан аль болох 1-р ойронд орохын төлөө л явна. Нэглэгүүд тэмүүлэхийн төлөө. За 1-р ойронд ороод яах юм гэхээр маргаашийн survival дээрээс 2 дахь тоглолтын дээр 1-р ойронд орсон баг нь 2 дахь тоглолтоос ахуулаад тоглох байхгүй юу? Би яг 100% ойлгож чадахгүй байна л. За ямар ч тач бүх тоглолтыг чиг хийсэн PGC спортын тоглолтын ерөөхдөө нийт шидсэн айтем болон киллүүдийг харуулж байна. 17 smoke, 11 nade, 1 molly, 6 killтэй. За бүх тоглолтын киллийг 8, 7 killтэй нэг апи багс. Kill хийчихэд өөрөө нэлээд муухай онцч ширт. Алия 3 killтэй ч дүүч. Тэгвэл 8 kill чинь ганцаараа нэлээд тасарцсан шүү дээ. Сайн гэлээжтэй. За нөхцлүүдийг харж лээ. Ямар хон байлдаанууд гарч ирэх нь. Өнөө би өмнөх тоглолтоос яг чиг идэх боломжтой байж байгаа чигтнээс алдсан шүү дээ. Тэжүүлээс нь Майдын сүүлийн яг үлдцээсэн соло тоглогч флаш орж ирээд бүтэн гэрт галд аячихгүй. Тэр үтлээд яг молц. Чанга шүү нэрээ. Ойлгож байгаа хүнд байхгүй юу? Одоо ингээд 32 багаас за бүр ойлгомжтойгоор заяа. 32-ын 16-гийн топ болгоод 16-гийн bottom болгоцсон. Bottom 16-нд weekly survival руугаа орохын тулд яг одоо ингээд одоо жагсаалаараа ингэж одоо яг жагсах гад ингээ хүлээгээд тоглолтоо хийгээд явж байгаа байхгүй юу? Яа хотлаач юу гэж тайлбарлах юм бэ? Одоо бид нар ингээ дараа л үсгэж байгаа шүү дээ. Маргааш weekly survival болно. Эхний топ 16 баг байна. Эхний тоглолтондоо тоглоод чик хийсэн баг нь weekly final руугаа явахаар ардаас нь нөхөөд дараалалаараа яг энэ bottom 16-аас 1-р байранд орсон баг нь чик хийсэн багийн ардаас орж ирж тэр тоглолтыг нөхөж тоглох байхгүй юу? Гэж л ойлгоё. Ер нь бол
Топ 16 маргааш Weekly Royal-да тоглонгуудаа Weekly Final руу ирэх авахын тулд чиг идэн штэ заавал. Чиг идсэн багууд нь шүү Weekly Final руу ороод үргэлжлүүлж Weekly Royal-да тоглохгүй. Шууд хагас өдөр тоглолт юм. Нэг чиг идчих юм бол чиг идсэн багийн ардаас нөхөөд яг энэ одоо bottom 16 чинь тоглож эхлэх байхгүй юу? Одоо жишээлх юм бол өнөөдөр ингээд 6 тоглолтоос 1-р өрийг DIG гэдэг нь харагдаж байгаа баг 1-р өрөнд нэгт ороод дуусчих юм бол маргааш шүү 2 дахь тоглолтоос эхний чиг идсэн багийн ардаас шууд ороод ирнэ гэсэн үг байхгүй. Тэгэх юм бол нийт 16 тоглолтоос эхний тоглолтыг тооцоолохгүйгээр 15 тоглолт болно гэсэн үг. Тэгээд bottom 16-аас чинь хэрвээ Weekly Royal-д ороод тоглолтын дээрээс чиг идчих юм бол шууд final руу ороод дараагийн 7 хоногт бол bottom 16-д орохгүйгээр шууд дараачихаа Weekly Royal руу орох байхгүй. За ерөнхийдөө нэг жоохон иймэрхүү байдлаар. Тэ сэлгээл явна гэсэн үг аа. Уурлаагүй. Би ингээ тайлбарлах гэдэг өөрөө зөв тайлбарлах чадахгүй байхгүй таад. Тэгээд яг тэрнээс болоод яг яаж тайлбарлах вэ гэж бодож суугаад байна. Болоод ингэрээгүй зүгээр шүү. Ер нь бол яг зөв ярьж байна Бат Эрдэнэ баасан чадлаа. Яг зөв. 16 топ 16 чинь маргааш шууд эхний 16 багийн тоглоод тэгээд нэг баг чиг хийдэнгүүд Ботмосоо шууд сэлгээ явуулах байхгүй юу? Чиг хийсэн богод нь цаашаа Weekly лүгээд орчих. Ирхээ авчиж байгаа болохоор final руугаа тоглохгүй ч гэж. Тэ. Аниг юм байгаа ш. Одоо яг дэлгэрэнгүй мэдээлэл Liquiped дээр байгаа. Liquiped л ороод бас яг бүр амар ойлгохгүй бол Liquiped ороод бас үзэх боломжтой. Харчих боломжтой бүр уншаад. Ер нь бол PUBG өөрөө бас тоглоомуудыг одоо жоохон яг e-sport-ийн хэсэг жоохон чанга. Эхэндээ шууд ойлгоод шууд ойлгочихгүй. Бас нэг хэд харж иж үзэж хараад мэдээд авчт юм л. Таныг иймэрхүү шүү. Анаа заахгүй. Миний чинь хоолоо сөөцсөн. Сөөчүүд л ингэ сонсогдож байгаа бах. Амар өртөрөд энэ ч дойр нэг дархлаа муудаад бүр ч хог дөр үсэрсэн шүү дээ. За Джеймсэслэр нэг мапыг нааныг салгаж яваа. За ч та ганц гайгүй олж ичсэн юм өөрийг алдах гэж байна одоо. Хажуудлаас атак гаргав Джеймс бодоод хэлэлцээ. Тойрхон өнгөрч байна да. Цаашдаа тэнцээд эхлэхээр болж байгаа ойлголттой очно уу? Ахын чин PCS PGS үзэл ингээл явахлаар бас бүр гажирдаг гэсэн шүү дээ. PCS дээр үзэл ингээл яг одоо яах гэдэг юм бол яг яаж тоглоод байгаа юм бэ гэж гайхаад 7 хоног болгоныг юм болоод идэг. Яг ингээд аврагыг хизээ тодорхой гээд байгаа нь мэддэггүй ингээл.
Тэгээ эсвэл явцдаа тэгэл яг тасан зохицоо сураал мэдээлэл ойлголт аваад хэлчихсэн юм билээ. Сүрэн чанга шүү нэрээ. Төгжрө тийм амар байна. Энэ угаас амар байгаа хаа. Би ч одоо өдөр аль өдөр 3 үзэхээс юм 4 хийж штт. Тэгэхээр одоо төгжрөтэй байгаа бол одоо яг эндээс харж болж байгаа. За тарыг нааш дээ ажил руу гарч ирээ. Дээ ажил чи нэг чиг хийцээ явж байгаа баг. Тийг нагсан чиг идгээл үзэж магадгүй л ах ер нь торгийн давтаа явж байгаа богоодоос алдаа гард мадаг жоохон баг гаргаад тоглолчвол гэ тоглолтын зүрийг хальт харж байхад бол Giant Force 2-3 толж алдсан. Кашин дөрөв бас тэнд нэг толж алдаад. Яг тэгтээ хамгийн хэцүү заяа одоо ингээд одоо нэг улсын одоо энэ баг байгаа шүү дээ. Одоо Jax байна заяа. 50-ны ганц уг. Тэнгүүд Enter Force байна заяа бас. Японы ганц урдаа урьж байгаа одоо ингээд PGC-д ингээд энэ багууд нь ингээд түрүүлээ унаадах мэдрэмж бас муухай шүү дээ ингээд яа. Тэ ер нь бол тийм яг адилхан. Гэтэ яг тэр сонгон шалгуулалтын дээр чинь бол нөгөө нэг одоо энэ bottom 16 гэдэг зүйл байхгүйгээр хийсэн байхгүй юу. Шууд нөгөө 16 багийн хооронд өрсөлдөөд ингээд eliminate зарчмаар ингээд яг жоо удаан хугацаанд үргэлжилсэн л дээ. Гэтэ нөгөө нэг weekly-нууд нь бол яг энэ шиг ингээд урд явцсан байхгүй юу. PWS энэ дөрөөр enable-с яг бүр нэгдүгээрээ азарга авсан болоо шүү. PGC л ийш орох хэрэг авах шүү дээ. Тэгээд PC-с давхар орох хэрэг авчихна. Enable-ийн зам бол амар тоглолт хийсэн байгаа ялтчих. Нөхцөлд ер нь гэтэ энэ PGC одоогийн жилийн сүүлийн одоо энэ 21 оны PGC бол Азуудын үе гэж одоо баг байха байцсан байж шүү. Тэр нь хараад ингээд өчигдөр юу үзэж яхад weekly final-ыг үзэж яхад бол утсар байна. Тэр keep by чи яах гээд байгаа юм бэ? Ghibli-тэй ч уурж тасталцах гал. Ghibli сайн тоглоод өөртөө баталсан шүү дээ одоо. Attack round triple багаас cheers. Нэр attack round чинь 2 их хэртэй юм билээ. Би чинь нэр PGC дээр л харлаа. Яг 2 их хэртэй юм билээ үгүй. Ихэр 2 залуу. За Mad чинь нүүх тоглолцод амар юу гэртэх галдж байгаад чиг идчихсэн бол. Гэтэ Mad оноо гайгүй шүү. Одоо 27 оноотойгоор нэгдүгээр орноос 1 онооны зүрхтэй Mad дэшээ гараад ирэх юм бол би бол Mad-ыг бол энэ яг энэ жил бол амар сайн дэмжиж байгаа. Хувьд яг миний зүгээс бол Mad-ыг бол дэмжиж байгаа. Одоо мэдээж акулууд бол мэдээж баталгаатай шүү дээ. Нөгөө Genji Лофт дээр бол. Attack round дэвд Mad Divine
Jankovic алдчих юм бол triple багс тоглолтыг хоёул үргэлжлүүлнэ. Одоо яг Гринелээс гадна зөв бүттэй иймэрхүү мэрэгжлийн төвшөнд явж байгаа баг гэвэл одоо Champ байна. Одоо Champ Renewal хоёр л одоо ганц бүттэй нэг хаа. MG бүттэй байжгаад 7 сараас илүү 6 сараас бүттэй болчихсон шүү дээ. За Дантегийн 4.6 Физа EDC-г барьж авч байна. Тэгээд яг одоо Renewal Champ бодол Champ гэсэн хоёрхан баг бүттэй байгаа хаа да миний мэдхий. Юу байхгүй 24k байхгүй. MG байхгүй. Rising гэдэг бүгд байхгүй тийм. Энэ хоёр баг л одоо бүттэй явж байгаа юм байна. EDC Gustav Fazwes Fix нөгөө тад Maddie заста яг сайхан магтаа явжсэн чинь шууд 15 дор барина тэгээд эдгээр богоод ирдэг шүү дээ. Амар олон баг зэрэгцэн шууд яг төрөг application дээр байлдаад хэлчихлээ. Fix True Pre-Fire гэж гарч ирчүүд адуу үс дээр зөрүүлээд үйл алдчихлаа. Unique-ээс тоглолтыг гурлаа. Энэ баруун талд чинь бүр балж шүү дээ Esports. Бүх тоглолтыг чек идсэн одоо ур зүгээр хурж тастна гэвж байгаа. Unique-ээс Dante PGC дээр талж үзээгээд Фэзогийг 14 дөрөөр оруулж байгаа бол код марко 1-ээс 2 доо ижлээ аркинчлахныг. Аркинчл тоглолтоос 13 дөрөөрөнд 12-ыг 37 олчтой. Нэг IP-ийг Zipyang 4 гэлтэй явж байна. Одоо энэ дураг ингэж явж байгаа. Банамыг наашаа төрөглөө оруулах барьж байгаа. За Перогийн дамд явж байгаа. Нэг IP-ийг 1-4 орлоо ороод ирсэн байна. Хичээсэн за амжилттай бүтэн сквадаар нэг Бонном минут туугилт гараад жаад. Бонномос тоглолтоос 12 дөрөөр тасчихдаг. Нэг IP-ийг 8 дахь гэл 1-р өрийг булаагаад авч байна. Кил сайтаа явж байгаа болохоор амар шоноос суулгаж байгаа. Sonic-ос ичвэн зоныг даунаад. Тэгэлтэн ширэм зөрөө ойлуулчихлаа. Янави Кашины барил үндсэн 5 дахь дөргийн баг боломжтой байна. Дүнзээ. Савьяроос зөрүүлээд зөчлөмжөд огтлаа хийсэн тэр баруун талаас савьярыг зөрүүлээ адаа үзээ ургаад авч байгаа. Sonic-ос тэгэлдэг ганцаараа. Яаля Interforce сүлийн тоглож үзээгээд Interforce 11 4 өрнж. Янлын зөрүүлээ Sonic-ийн сүлийн тоглож үзээгээд Sonic 10 4 өрнж. За 10 11 дүүрээр гээл 2 тоглолт дараалал ташраалаа урууд чинь да. Семинэ дибэл мертис салгаж яваад. Анимапиг миг унтсан. Яа нэг би. Дисквадра тоглож заяа байна уу залууч та. Пероч дисквадра, дяж дисквадра. Намерас тоглож та. Анимапигос ичсэн ганцаар үлдээд яа гэхдээ 33 оноо тэмч гайгүй шүү дээ. Гэтэ Перо чикэндээ гараад ирэл нэг дөрөөр олц. За чисэм. Мостарны вапис түр өрөнд. За одоо Перог л харж байгаа да. Энэкээс Данте ганцаар үлдчихсэн. Зоны гаднаас Чекс оруулахгүй гэж. Шинээрээ корлоо зөрүүлээ бодоод байгаа. Торгийн дүү одоо Навигийн байрал болон Кашны байрал.
Pero захлаадны төрөг. Ардаас дэж төрөг байхгүй. Jax байхгүй. Game home байхгүй. Game home ихний тоглолт чекиндээ тэр нь болоо тэр тоглолтоос хойш бүгд дунтарсан. Dynamics дэмийгээр Jax 2 3 тоглож харсан юм болоо. Esports 7 киллтэй явж байгаа юм байна. Кашнэв пик харж пи евро 2. Sparking DIG-г нийт 3 гэлээс Sparking 2 кил хийсэн. DIG дахин чек хийх юм бол оноос нэрлэн дээшлээ шүү дээ. Нийтдээ бол 86 оноо ранк decision дээр 1 чекинд аваад тэр бол 21 дурсан юм байна. Уус 3 өдөр 18 тоглолт тоглож байгаа чинь энэ ч тоо. Бол тээ. Тэр нэг гоё орж ин. Ногтны ардаа шууд кил оюун нөртөж штэ. Jackson дээрс 2 тоглож ин. Хоёулыг нави. Game амаас гүзэж аваад. Яг одоо Jax багш янгийн ганцаар үлдсэн. Англи энэ үчлээр rotation дээр нэг зөв байрлал мөрөхгүй явж байгаа баларчаал байна да. Jackson сүлийн тоглож янлыг мэлбэнэд машин аран дэлбэлээд гүйцэснэр Jackson тоглолтоос асагдж байгаа 50-ны ганц үг. Кайшны хувьд 3 оноотой явж байгаа 16 дуурайнд бас хэцүү л юм байна. Тийм тоглолт сайн тоглож чадвал оноо цуглуулад тийшээ гарч ирнэ шүү дээ. Яаст бүхэлд нь барьж ин да гейм хомихныг 2 тоглолтын салга ажиллаа. DIG-гээс Discord-аар яваад байдаг. За тэр одоо яг нэг байрал дээр ой драйв бай Sparking милиг машин дээрсэн салгаж яваад. За Пирогоос яварч трейд байсан юм. Sparking руу орж байгаа. Пирог милиг салгаж яваад түүний жин нар дээр Mingz салгаж Zaxlip зүрүүлээ түүний жин трейд дээр унгаачлаа. За BBL Sport 10 кил орж ирээ. Пирог Zaxlip танд 2 тоглож мил хоёлоо үлдчихлээ. За Мерти миний BBL Sport бүр амар шаана авч байна гэдэг. Юу тоглолт чиг хийсэн баг шүү. Европын баг 11 кил. Машин дэлбэрлээ 12. Энд ч гарах боломжгүй болчихлоо шүү. Нийт. Smoke юм уу? Smoke юм байна. Йоо айлга шүү. Sonics бүр харин хэцүүдсэн байлээ. Чанга байлээ Sonics. Dynamics TV-ээр зайгаас бодоод хэлсэн. Кашны UP-сэлээр TIG Sparking-ийг бариад авч байна. За game moment $3,000 ганцаар болтцсон. Навыг яалаа баригдаа. Навыг багаас. Нэд яа корто хамаагүй корто. Гайгүй. Талаадах дээр трейлинг тал амар хүн дэцэг дээр торыг дуусч байгаа болохоос хэцүү байна. Амархан байна гэж бол хэлж чадахгүй. Чанга байна. Яаж амьдрна энэ хүмүүстээ. Ямэл мэнэ бүтэн үзэгэд. Яа.
Spark-ны 4-6 Cash-ны юусүлийн доод юурыг үзэж аваад. За DG PGC Esports Game On. За 3 чиг гидсэн баг нэмд явж байгаа. Пера ганцаараа чигэнгүй. Die 3 тоглолт эхнийг нь Game On-оос идээд хоёр дахын DG-гээс 3 дахын PGC-ээс идсэн. Перогийн мамуу очтой перж ганцхан гил мэлтэй явж байгаа юм. Гой нэг юм бэ? Тэ? Аюу хэцүү гэхдээ гайг баха. Хүлээгэл суучлаа. Нэг болох байлгүй дээ гэж бас бодож байна. Нэг болох баха. Ямар тач. Итгэж байна. Дүрс ягаад та бич нэрэ бодлохгүй байгаад байгаа шүү дээ. Заавчлаарай. Өсний алдаанд орж ирээ. Перо 4-4 орсон. Гейм аваасаа сарг болчлаа. Бараг библийн агсан чигийг орж ирэх гэж шүү дээ. Бараг энэ 16 км чиг хиндэж магадгүй дээ. Библ. Нэгдүгээрээ бүр нэлээд наслах гад байна одоо. За хооны байжир зооныгаа донч метроло шин боёг унгаа. За яалтчгүй дөргийн дав. Яа чи молт иргэж байна. Сүүлийн гэлийг материалуусээс гүйцээгээд яа чи 3 дугаар өрөнд. Сүүлийн тоглож чи хаана өгнө мэдж байгаа. Барыг тулаад энэ баруун талаас нь буудаад байна шүү дээ. Дээд ороод ирсэн үү? Гүн байна. За дөрөв талаас нь зэрэг дараад. За сүүлийн гэлийг материалуус дээр баядч гүйцээгээд. За би бэл давтан жигэнд энэ хоёр дахь жигнээ дарааж идэд. Амжилтаар тоглолтыг дуусгаж байна. Ууртай байна шүү дээ би бэл. 제가 나고요. 지하자 эсэв цэнтрээд үлээ 5 дахь тоглолтынхаа хэрэгэд уулзцай дээр иртэй. Back chicken dinners for Big Boss Life. Thank you very much. We will take that, and they will be playing very early on in the weekly survival indeed. What a game number 1 Avenger on Miramar. Yeah, I love Miramar, and the way you saw how all these teams were just forced into rough rotations with that second circle going east that hard. And obviously with some of the teams that are already in good positions, you can see they're just harkening down on staying there. Obviously, PBL, they were managed to scout a few locations. They had that high ground come up for some time, but that high ground just paid off so well. Like, they were able to take so many kills and points to that position. They absolutely farmed their little butts off. I mean, they got a lot of kills. They put out a lot of damage as well, and that just speaks to how difficult this circle is to play, right? Avenger, because simply put, if you have one of the best positions, or you have one of the only positions in the circle, you're generally going to do pretty well as far as farming damage and kills. We saw multiple teams try to come in from the north, Sonic's being one of them, as well as New Happy kind of getting shredded up. And Petrichor actually did a really good job as we were watching them, Martin, from the west side to pretty much get as many kills and as much position as they could moving forward. But eventually, I mean, it was that send from Dignitas that really kind of messed them up. Yeah, that held them out, and in general, that the position that they tried to take in the northern side, that was just a little bit too greedy. But again, that open area and terrain is just so hard to play. But 26 points here from BBL and 11 from Dignitas, damn, that's going to put them way in the lead. Extremely top heavy here indeed. Dignitas actually the only other team to get double-digit points from that game. So very much a drought in the bottom half of the scoreboard. And what this tends to mean is that when you get to positions where the top teams winning every game are taking the lion's share of the points, this means that in game number 6, we're going to end up in a situation almost inevitably where one team getting 5 kills
I don't know, jumps them 8 places or something like that. We're setting ourselves up to have a crazy game 6. Yeah, we are. I mean, I said it earlier as well. In this, with this many games, you only have 6 games, right? Any one single big, you can have kind of a couple goose eggs here and there, which some of these teams unfortunately have had, and then just have a smash game where you get like a BBL game, right? Where you get 20, 26 points. All of a sudden that moves you from 16th, 15th, 14th, all the way up to like 8th or 7, buying you 5 or 6 more games, which is absolutely huge, as we know, going into the week of the survival. So even for some of the teams that have been struggling, I'm kind of looking at FaZe as one of them, right? One of the teams that we thought would at the very least come in pretty strong. They haven't had the best games. They've been managing some kills here or there, but I mean, as we know, FaZe, if they just come back in one game, they're easily going to catapult themselves up the leaderboard. And even though we're in a position where we don't need to get those chicken dinners, in order to progress beyond this point, it is still a little bit of a concern. We've got a couple of teams like FaZe. They haven't quite hit their stride yet. They still have time to do so, but it now only is 2 games, Martin. They really have no more excuses now. They need to hit the ground running in this next game. Yeah, they do. If they don't have a good game for the next one, they will be playing just on Thursday, like the last 4 or 5 games. So they need to step up for this one for sure. All right, so that was game number 4, ladies and gentlemen. 3 Erangels and 1 Miramar now down. We're going to be going into a quick break, and when we come back, 2 more Miramars to finish out the day. See you in a bit. Level low.感想激动就完事儿了，第一次嘛，第一次打世界赛肯定是激动啊，开心。感想就是第一次打世界赛嘛，冲就完事了，随便玩玩。我们的优势就是我们都是 PCL 的顶尖个人能力。感谢支持我们的粉丝，然后希望为我们投上一票。我们目标肯定是希望拿个冠军，我们多拿钱回家，哎，你们懂的。VIP 加油！ It feels great being here. We deserve it. We've worked on getting here, and our goal is to win again. The probability of us winning is 100% if we play to our best. If you had to point out a strength of our team, what would it be? Winning. We have a lot of strengths as individuals, and I think when we combine as a team, it really comes together, and that's why you've seen us win a lot. We're definitely not scared of anyone, and yeah, we just don't really like TSM. They skewered a chicken nugget on my door handle at PGIS to get into my hotel room, and they put a chicken nugget on the door handle. Sorry, what? Just a message to TSM, you guys may have put a chicken nugget on my door, but we're gonna take the whole chicken home. For the Pick'em challenge, you guys should pick us because these teams are basically in shambles. We're just gonna win. Sonics, fighting! Then you got Starboard still outside with a nice ball angle. He gets it down, wanted to block, but it gets it avoided. The nade from ZP Gan as well, actually catching his own teammate. This is mutual destruction at its finest, Toby. It really is terrible. Realizing KPI and they're pushing forward here. That knock is such
somewhat big. It definitely halts the momentum of KPI. Darkin has to get the revive, so that means that Hero, Mad Player might be able to fight it out quickly by themselves before KPI can third party. Big stage for kill, but it only got lapped. There's still time for Mad Player to maybe get away from this spot. Never mind, no chance at all. Going on right now. Also, a lot of people have vision on what's happening with them, so don't be surprised to see a couple of knots coming in that direction towards KPI. FaZe continuing to forward, just got out another member of Mad, and there's just nothing to be done. I mean, FaZe fan just keeps finding different angles. Gustav's gonna go ahead and finish off the other side along the side. Casey, GNL's trying to walk up back behind him, but FaZe plan isn't done yet. They're gonna continue to shoot anything that moves around them, and 2 squads die. Now getting taken out by Navi is huge because they're going to be the big threat pushing in from the east side. They can still do some good damage, but GDX with that secondary equal, also third party, however many parties you want to count. And this one with a spray down from Kodak Z. The only one left, and GNL not wasting any time capitalizing off of these knocks as they are doing exactly what they're meant to do. The smoke clouds are down. Suju's going to try to work around the edges. Watching, waiting for them to peek. There's one, there's two. Suju doing some big damage. Americano, the last one up. Suju! Welcome back to PGC 2021. 4 games are now down and only 2 are remaining to determine which teams will finish 17th through to 32nd as far as seeding is concerned for next week. And this has been very, very tight so far because the lobbies are so top heavy. The bottom half of the leaderboard in particular, although to be fair, probably the top half going up to 2nd or 3rd as well. Everything is on the thinnest of margins at the moment, Godspeed. It's not about no margin for error. It's about who's going to come out with the big chicken dinner first. There are only 2 chances left. Yeah, I mean, Martin just pointed out, I think from it was 9th to 4th or 3rd is only like 7 points. And again, even for the teams on the bottom, like your E36, your Kaijin, your Baonam, as well as FaZe, you know, all with 9-8 points. I mean, one big game, we've been saying it all day, one big game is easily enough to catapult you into the top 8, maybe even the top 5. And so it's stressful. Only 6 games. I mean, the last time I believe we had bottom 16 back in PGIS, it was more than just 6 games. And so this is really do or die. These teams are basically don't have a lot of time to adjust to the lobby. Again, there's a lot of mixed teams that, because of the way ranked decision work, as well as the weekly survival and weekly finals, I mean, they kind of have to navigate these awkward rotations from some of these teams they may not always play against, and that makes it difficult. And so less games is less time to adapt. You see those guys there? Look at us. We're so good, we're getting body scanned. I think that happens to pretty much all the players before the start of every game. They're taking it very, very seriously. The competitive environment is intense. How did the players even
begin to deal with this? Like, Martin, is there a danger that BBL take their foot off the gas because they've got those 2 wins now? How do you channel the rest of your energy for the last 2 games? It's just literally all about resetting in between games. So like BBL's first 2 games was a 16th with 1 kill and a 15th with 3 kills, and then 2 wins. Back to back, 6 kills on 16, right? So it's all about just being able to come in and say, you know what, new game, guys, new possibility to take home 25 points in this game. And because BBL has gotten 2 wins, our mid pack basically is from 2nd place all the way down to 10th, with the closest being at 9th, obviously, with attack all around on 26 points, and New Happy on 33 on 2nd place. So it's these 7 points here that are literally the difference of you playing 6-7 more games. It's actually crazy. Yeah. And having that opportunity is going to be so important going into the new week. It's this crunch time isn't about coming first. It would be great, Dustin, if we could come first, but at the end of the day, sort of being able to play on day 1 is almost in itself the goal here. Every point matters, and you just want to make sure you gap the teams behind you, right? Absolutely. Even if you only get 1 or 2 games on day 1, that means at the very least you got to play on day 1 going into the next day. At the very next day, like AAA, for example, and MAD. AAA has actually been doing a great job. They're not necessarily going for the wins, but they're playing their aggressive playstyle, and it's working for them because they're at the very least getting kills. And even though they're not getting the most placement points, aside from a nice 3rd place in game number 1, they got 8 kills that game. They got 8 kills the 2nd game, and then another 3 in the 3rd game. So they're finding consistency there and finding themselves on the leaderboard, as well as teams like Mad Clan, Unique, obviously, with that 2nd place in the 1st game. And so, again, with only 6 games to play, realistically, the only thing you can do is plan to be as consistent as possible, and at the very least farm kills and salvage games where you can't win, which, as we know in the weekly survival, salvaging games with only 1 or 2 members does not have anywhere near the same impact as it does here. Well, let's talk about some of the teams that might be doing a little bit of a salvage operation, although a couple of points could go a long way right now, Martin. We mentioned FaZe Clan already. What are some of the other teams that are currently not doing so well, where you could see them potentially getting a chicken dinner and turning this around super fast? Well, not doing so well, it's kind of hard because it's only basically Sonics and all the way down to E36 from 10th to 16th right now is not doing so well because they're quite far behind, and those being outside the 20-point mark right now is kind of rough. Sonics, they had a decent couple of games. They have enough kills to put on, like 15 kills, only 4 placement points though. So 1 good game here for them would put them in a really good spot. So that's what the leaderboard's looking like at the moment. The bottom 5 will play on day number 3. The bottom 11 will play on day number 2 and 3. And of course, if you are in the top 5 on this list, you get to play on all 3 days of weekly survival potentially. So right now, the distance the teams have to cover, we are realistically looking at a 20-point game for the teams at the bottom, Dustin, before anything can really happen. But to be fair, those 20 points would go a long way. That's buying them an extra 7 or 8 games. Yeah, 20 points, again, would catapult them up. And, I mean, for a team like Bound M United, I kind of want to talk about them a little bit. Just in the fact that they were pretty consistent as far as placement in the ranked decision. And although we didn't get to see too much from them in the survival, they are one of the teams that played most of the survival. And so the fact of the matter is, I think their problem, at least in these 4 games that we've seen of them, has been just really late rotations. They are struggling to come in early enough to find a decent position to play. They're getting caught on the edge a lot, and they're just kind of getting shredded. And the same thing has actually happened to Kai Jin, the team right under them. E36, at the very least, has found themselves in decent positions, but they're just not able to capitalize on the frags, and that is starting to hurt them. So I'm hoping for those bottom 3 teams, at the very least, they can kind of make something happen, because they only have 2 games, and they're running out of chances, quite frankly. Well, here, a team that's done very well, but also feels a little bit boom or bust, Martin, is Dignitas. They're currently on 33 points and sitting happy in the standings, but they've had both wins and 16th places. It's been an interesting ride for them today. Yeah, they have been the perfect example of being able to reset your mental state between every game, right? 15 plays with 0 kills into a win. All right, well, let's see if they can do it one more time. Can BBL Esports potentially make it a turkey? Surely not. This is the bottom 16 at PGC 2021. We're now heading into match number 5 with Cameron and Alex. Хас тоглолт байгаа шүү дээ. Тэг өнөөдөр болол ерөнхийдөө дуусна.
Яа, нислэг маань яасан урд доогоор нисэж байна гэхдээ. Энийг хараад хаад харцсангуу яг юуны тоглолтууд. Мираврын тоглолтууд ранглууд бол арай удаан үргэлжлээд байгаа маа. Yeah. Шаагаар дээрээс нураач дэдийн орох штэ. Түүдэ. Яа, цэс таймераар хөнгөрлөө. Тийшээ зүр шууд та нэг орчоод гараад ирсэнсэн бол за тэгээ болчих дээ ер нь бол. Аль болтраал хонх байлаа да. Өндөрчлээ шүү. Зя. За PGC Sport 2 дараалсан чигнээс дөрөвт чигнэн дээр 12 smoke 4 нээж 2 молли нийт 16 кил 2901 damage 20 км явсан байна. Нэг явж шалаагүй юм биш шүү дээ. Маягдсан юм шүү. За Code Marco нийт 7 кил өмнөх тоглолт хийсэн байна. Zipyang 5 кил, Mitralis 4 кил, Sparky 4 кил, Mer 4 килтэй. Өөрхөн байна уу, өөрхөн байна. Bibel Code Marco, New App Zipyang. Bibel Mitralis. За, player settings-ийг үзүүлж чинь Code Marco DPI 400 vertical нэгтэй general 50 target 50 яг default-аар сайхан залуу байна. 2002 оных баха. Тийм 2002 оных. Яа. Килүүдийг харуулж байна. Үндсэн килний байдлаар бол яг одоо New App-ийг 27 килтэй нэлээд өндөр килтэй явж байгаа юм байна. Нийт багт дундаас. Ардаас нь BBL-ээс 26 кил, Triple-A 21 кил, Per 19 килтэй. Нийт килний 27% 27 килээс 833.3%, Zipyang 29.6. Үлзээр тоглож байсан ямар ч төв багтцсан байна. Өөртөж бол килнүүд 9 Code Marco, Jankov гэсэн тоглож байгаа. Attack all round BBL бол New App гэсэн багуудын килийг бол тэргүүлж байна. За хөнлөө. Center Force Japoны баг.
Энэ ганц баг нь одоо бол 16 дугаар дэвж байна. DIG Үүний чоны байж шинэ боёо Sparking. За энэхсэн би билевд бол дөрөвт тоглолтыг 16 гэлдгээр шиг ингээд оноо болоод нэлээд мулти шилсэн. Одоо 47 оноо дөрөв дөрөөр ирүүлж байгаа. New IP-г бол 33 оноо. DIG 33, Per 32 гэл яас амар орох юм. За. Код марко DIG-г шимбой хийсэл гайцсан. Нийт зертишн дэр DIG-г бодож өгч байна. Ямар ч тач ой. Густав өвдөг үзэж бод. Стайлал нь нэлээд зурж шүү. Би билээс харин тайм хөтөний нэгдэж орж ирэх гэлөө зулгаа яваад байна. Алдагдaltaгүй байх хэрэгтэй болно. Сэрхэ. За смаш машин дээрээс яа энэ BBL ч юм уу тоглолтод орцсон биш дээ. Фэзи фаз байсан мөрөж үзсэгээд. Би зүгээс ганц тоглогчтой. За харамсалтай андаа. Фекс ганцаар болчихчих. Амар тоглолт үзүүлж байна BBL ч ой. 16 оноо зэрэг толчлаа. За энэгийн тоглож фит болон дээр снавгийн ардаас ороод ирж бас магадгүй. Шафэз сүлийн тоглож ирэхтэй ш одоо ч болон тохол руу орол амьдрын штэ. Бид миний навыгийн алийг сулгаа ицсэн бай. Навыгаас ч ингээд одоо тоглолтыг гурлаа юм уу? Яа нэлээ харамсалтай байна. Бид ганц тоглогчтой. Interforce-ос энэ Кайшин энэ Боннам 3 оноо олстой бар нэлээ гонигтай байна гэхдээ. Бис олон 8 оноотой. Физ 10 оноо. Манай физ ч бүрээ хоо ээжтэй Европын баг. Ер нь баг энэ PGC-д бас физийн бүрэлдэхүүний хувьд бол нэлээд том өөрчлөлт орж ирж магадгүй л гэж харж байгаа. Тэгэхгүй болоод энэ ч үзүүлэлт ингэж мотоо тоглоод тахад organizer жоох юм бодхойлгүй дээ гэж бодож чинь. Тэгээ коучийн хувьд бас нэлээд сайн байж ич тухайн багаас амжилт үзүүлэхгүй шийдэгддэг байхгүй. Тэгэхээр коуч бас нэлээд өөрчлөлт. Ер нь нэлээд олон тоглогч нар төр өөрчлөлт ороод олон багийн тоглогч нарыг өөрчлөлтөнд оруулж магадгүй болоо. За хасен талууш 2 дөрөг татагдаад одоогийн боломж дөрөг. За Боннон багийнхан болон за Sonic Sog. За төрөлөд хасен ороод ирсэн богдоос бүгд юм байна гоё. 24-т ойрхон болчихлоо шүү дээ. Урдуур 2 баг, ардуур 2 баг. За ер нь бол хангалттай л юм байна. 15 баг.
Зя. Аваас нэг долж яалтч 3 долж та. Гизмэл мэн XMPL лали галтчихлгүй яах вэ? Манамаас хасандаа гэж үтлээ. Төчил орж ирэх мөргөж байна. Чи яа нэлийн зөрөгтэй мөргөлт. Дотор нүн байсан бол зөрүүлээд өөртөө баларна л да. Үгүй гэж бодоод ер нь бол нэлийн зөрөгтэй ороод ирчих өөртөө. Зяарт дөргөртэй шүү. Яа тийм үнэхээр гонхтой. Одоо ингэж яаж чад яасан болоо одоо фейсбુક камер тавьд юм бэ? Shine сэдэг артиллери авсан байрлал Hunter Forces Squadron бүргчлээ. Яви бэлэр төш пикад заахлаад. За одоо яг энэ үндсэн 3 дахь дөрөг дээрээс энэ бол нэлээд бүгд байлдаж магадгүй бах. Өнгө тоглолтыг бодоход бол яг нэг 4 дахь 5 дахь дөрөвөөс чи галзуу байлдаанууд хэлжсэн шүү дээ. Богд ямар. За 3 дахь дөрөг 5 секунд. Хасандаа гарчуулсан те. Скол урагшлаад Минасын доор урхан руу дөрөг гэсэн чинь за нэлээд зүнчээд дутагдаа Жексын барил үндсэн 3 дахь дөрөгдөг болчлоо вэр авсан. Боломжтой. Чё? Түшинд. Жан зайтай байхгүй бол иймэрхүү ойрын зайд явах юм бол молцсон шүү дээ. Баглагч нараа. Одоо ч ойрын зай за марахгүй ер нь бол түшин дээр биш. Машин дээрээс нургаж тулцсан хэлээ. Нөхцөл дэр нь бол яа, тэрий кашны тоглогч мултарлаа. Монголын бол кашин жирээс нөхцөл 15 16 шүү дээ. За кашнаас би ганцаар үлдчихжээ яас. Чэнжи маргааш тоглоно. Weekly survival дээр тоглоно. Яардас мэдээ дэшга нэгтэй байлдаад хэлсэн. Мэдээ энд нүүдэлд кашин багийн пик үзээд кашин 4.15 дөрөвд түүтэй фэдинг угааж байгаа. Дадвар зэний зөрүүлээд авийн оглаа ижлээ. Аяа түз.
Тэгээ Матас 2 тоглогч, Деникас 2 тоглогч алдсан. Сайникс бүхэлдээ дантыг босож чадахгүй гадаан да. Волтс амар зөрөгтэй байлдаад хүн орох гэжсэн тэгээд амжиж босож чадсангүй. За Мадихник энийг багс гүзэж яваад Мадик 14 өрөнд 13 багт 46 тоглогч. Харамсалтай байна да. Тэр дараа чинь 4 өдөр гараад ирсэн. За Sonics nice гоё төрөг дөр тоглолт авч байна. За PGC Esports 50 оноотой 4 кил хийсэн. 1-р ойронд явж байгаа. 16 оноо нэм багаас оноо бол ерөөхдөө тасарцсан явж байгаа. Jafex 16 доор new app-ийг 8-ыг салгаа ажиллаа. Энд ганц дарч ганцаардахгүй. Хөцөл дээрээсөө зураастай. Хангалттай өгөөсөө. Яа, за энэ фейз сүлд толч өнөж аваад фейз 13 дөрөөр орж байгаа. Энд нөхцөл юник нэмтэ ороод ирсэн. Чекстэй. За nice адус. Сөрөг салгаа хийсэн. SSR нөгөө тал болон дугаа. Наавыгийн тоглолч дээрээс энэ дэр тийм боннамаас барьж авч чинь. Явасан л. Ja. Хот Маркогийн мини. Тэр цаанаа трипл багийн тал Жаковыг салгаа хийж байна. Яя. Янид Snatch навчтай бүр нэлээд зөрөгтэй шүү. XMPL. Шидэлэн. Center Force. Яа машин драйв файр кор өсгцэн нэгтийн дээр нэгт тоглож явах чинь. Хөлөө нэгтөө шүүр нь бол 8x тестлэр занаас бодоод хэлжлээ. Арканчл 3 гэлтэй. PGC Esports. За нааша иржсэн. Дэр Джеймс цаанаас үдэг орж өгдөг бодож ирсэн тоглож гарч ирэхэд ноклоо хийчлээ.
За мэрт нүрүүлээ Джеймс бүтэн үзэж аваад. За би бэл баг энэ дэр одоо 8 дахь хил хийх гэдэг ш. Dark Angel Predator зорилттой Game Mom-ийн компаунд өргөссөн. Selfie-гийн Berry CJ-г унгаж аваад. Тэр мол амар гой задарч ин да. Нээд орж ирээ. Хүнээ нээдлээ ажлаа 3,000 доллар. Макког. Ясэл би баруун талд 2 дахь дүүл дээр аваад. Макког бол яг аврах хэрэгтэй байна. Тэр нэг давхарт нь одоо ил байдаг болох. Яг л бүхэлд нь харагдана. Тэгээд баригдчихвол за бүтэн уулз штэ. За доцтой Брил Selfie. Брил Редогийн салгаж аваад Dark Angel Predator-оос за энэ дэр бүхэлдээ молзрагаас тавж үлдчихлээ. Байхгүй штэ. Удаад өгöd талд. Jigster дүүл алдаа тоглоноос унжгаа бол Dark Angel-ийн нэг Game On-оос бүтэн унаж аваад Dark Angel сэтгэр хооронд. За ингээ 8 багийн 24 тоглогч. Game On-д 3 тоглогчтой. 3,700 нийлээ мөх алдчихлаа. Дөрөв нөлөө стайн гэхдээ өөр. Долоос удаад хэлсэн. Шин дээрс 80 Interforce. Disgusting ярьж байгаа. Тэрэг буцаад хашаад татдаг. За одоогийн боломжтой бол Game Home, Interforce. За Team Sonics, Jigs гэсэн богд 4 баг төрөгд ороод 3 багийн төрөөс өгдчихлөө. Энэ гэхдээ төрөгийн тоглолт нэр яасан олон баг эрт унчаа. Амар эрт унчлаа сансны бодвол. Selfie юм стар Game On бол дур баринд. Interforce Jigsтэй алин нэг азарганы вапи. Одоо боломж гарч байна. Sonics-аас боломж гарч байна. Уурта чиг хийдэд үуч залуучуудаа ч. Тэрдүгээр дэвж байгаа PGC Sport бас амд дэвж байгаа. Perlo Sonics дэлгэдэд шидэд гэлүүд гүцэх гэдэг. Нааш баг нийт нь ороод ирлээ. Хурлан энэ 30 40-оор. За хоёр дахь нийт гертикалцсан авхаа. Машин дэлбэрцсэн. Хоёр дахь нийт жоо зайд уурцсан. За энэ доор Яманот нийт яг доор задарсан нэлээд болоод амьдарч байгаа. Spion code mark-ыг ногтлчихж байгаа. Ингэж би энийг блоклмоор гоо Яманот заманаа дүүл аваагүй бол гэсэн чинь Ямли зөрүүлээд үү. Заггүй мэн SSR-аас үүлээд Interforce авах нэг 6 дугаар баринд. 5 багийн 15 тоглогчтой энэ дэр Pero багийн сүлийн тоглож Шримзи ганц нээдэр Битс squad-ыг үзэж аваад Pero-гоос 5 дугаар баринд. Ингээд 4 багийн тоглолт сураад тэр Асуулчин. Sonics нэг чиг гэл ах шиг байх юм да энэ дэр нэг Эфирүүдээ баясгаж тэг бот баруун зураад ингээд нэг сайн баг ороод ирэхэд бас гоё байна оронтой байна. За Sonics Эчэн ширэмзэ тэгэлтэн мим. Нүапи. Пянк. Рачин дөрг хари. Рачин дөрг яхна.
Яста Jix-лөө даваа талтай дөрөг хоолоор орж ирвэл нэг IP бас байх боломжтой юм байна. MNPL-с толноос одоо бол молзор шүү дээ. Нөхцөлд бол чанга. Гэж бол даврахгүй бах. Энэ бол давраад ахгүй. Ясасаар миний минги ногтлоо ичлээ. Воу. Чи яах гээд байна? Ямди ороо. Тэр дээрс Jix-с одоо торгийн дүг дээрээс тоглож чадах юм болоо л гэсэн. За Smoke-ноос чемпионыг бүтэн үзээгээ хэлсэн. За new IP ч мулзраа Sonic-ийн чигийн гарч ирэх гээд байна. Хаяа. Молзорсон сэтгэл юм байж дээ яадаг. Аха. Яазун дарцсан. Sonic Speed-ийн дараа 53%, Jix 37%. Чи гэдэг шанс угаасаа хүний даваатай явж байгаа болохоор энэ Sonic-ийн өвлөө илүү нэлээд нэгдэж байгаа л да. New IP биш ээ. Sonic-ийн chicken байлгүй яхаа. Jix мол зургийг нь одоо Jix-л харин Sonic-л критикал удаждаг болвол. Хаттай Sonic-ийн chicken. Яа зэчсэн монстер нэг IP багаас 4-4-2-нд 3 багийн тоглолт. Нэг IP тоглолтноос хамгийн эртэд унсаа. Молдорсаа. Ой мэрт. Энэ дуулаач. Бас үзэлцэх гээд байна. Би Esports-ыг харин Тэгэлдэнгээс булгаж авснаар Тэгэлдний гэжтэй Sonic City-тэй 6 дахь гил. Jix бүр 11 гэлтэй явж байгаа 2-4-2-нд орж байгаа юм байна. Гимэн. Чок Sonic chicken дүүл үсээ хусъя. За окей. Чики идчихлээ л дээ. Оо тэр Тэгэлдээс сар юм. За докиг бро залуу мөн үсээ усгах бэлэн багаараа Sonic-ийн 8 киллтэй chicken. За ингээ бүр хамгийн анхны chicken Sonic-ийн. За энэ ч яасан нэг тийм баярлсан тийм шинжгүй байх чи бэ энэ ч та. Жоо тэрцэн байна уу нөхдүүд. Амжилттайгаар Sonic-ийн chicken орж ирж байна. Одоо нэг ингэх цагаа болсон байлгүй дээ урхан минь ч тийм chicken идээд байна үү дээ. Докиг бро үс оссаа. Молц. Тэгээд тодлоо яд юм дөө энэ юм. Хостгүй байлж шүү үсч. Thank you very much, Xanax Cameron. A lovely game there, and the Sonics, to be fair, it's terrible. Ингээд үс ус. Ингээд зүгээр яж байгаа Sonic-ийн. Юм дээр бит тавиал молц. Завсан усаараа залуу. Basically, that's exactly what Sonics play in that circle. Өөрөөр хэлбэл Jix 50-ны баг. Айнаас тагаан цогнда. To play out the probably 3 hardest circles to play on Miramar between Death Road, Hacienda Fields, and that circle. Actually, the last one we saw BBL win up in the fields just to the east of the crater there. And so, yeah, we've seen Sonics here before. I mean, I basically thought I was watching PCS again. They've won multiple games from that position. They love to play in that position early, and it absolutely worked out for them. And Martin, as you know, if you're not in a good position like that early in this circle, then the rest of the game will be хүчтэй орж ирсэн. Гэтэ өөрөө зөвхөн ардаас нь Jix үрстэй амар гэж орж ирээд байгаа. They scrambled so many times to get into a good spot. They actually managed to survive coming from the west, and that's actually kind of surprising. We've seen this circle end so many times on the east side of this road, but they managed to survive especially the game home push. And that was just so close, like them being able to, and also the E36 push afterwards, them being able to turn that around
massive games for GEX, and both of these teams, Sonics and GX, they had a good game when they had to. They were in the bottom 10, and now they stepped up, and now our mid-pack is going to be even closer. Absolutely, and I will say so far, GX in these 5 games have very much impressed me overall. I mean, they got second place with 11 kills in that game. The previous game, they got 7 with 4 kills. I mean, they got an 8th with 6 kills. They're definitely fragging, and this is a team that generally had issues fragging or kind of closing out those kills, and so to see them doing this well, you love to see it. And of course, Sonics, I mean, they've catapulted themselves now to 3rd place, and that's exactly what they wanted. Exactly. When you compare it to how they were dealing with rank decision and only coming in for the 1 game at the end, I mean, we all saw, Martin, how close they came to getting that chicken dinner in that 1 game. And rest assured, Sonics fans, you're going to get a lot more chances than 1 game this time around. 18 points for them, but GEX managing to come home just 1 point fewer as well, thanks to that massive 11 kill haul. And then we have BBL in with 14. They did very well to protect their lead there, actually. I have to say, considering they were down to a solo for so long, just managing to salvage that many placement points, pretty good. Very well done. Yeah, imagine being a BBL fan after watching the first 2 games and you just closed you're just no. They got 4 points in the first 2 games. Okay, they're done. And then they win 2 games, they get another good amount of placement and kill points in our second to last game, and now they're gonna have 60 points. They are literally gonna finish in they're probably going to finish first, but they're with the 18-point lead down to New Happy. It's still open because New Happy has been playing super well too. They've been absolutely astounding. In terms of getting those kills, again, they're almost mirroring, dare I say it, they're mirroring Weekly Survival just a little bit, Godspeed, where they haven't had a chicken dinner yet, but they're always there with the kills. Right now, though, that doesn't matter. They can keep playing however the hell they want because it is working for them. They only need to switch things up in a couple of days' time. Well, I mean, you just said it as well. I mean, they always got a decent amount of kills and placement, never won. They've won... They won 2 games, right? And then that last game, they got 3rd. They still had 9 kills. In the last 3 games alone, they're averaging about 10 kills a game, which is pretty absurd. I mean, if you ask anyone, especially at this level in these lobbies. And so BBL is having one hell of a day, and you love to see it. Now, my eyes do kind of stray down towards the bottom of the leaderboard because I think there is one team that very much so is not expected to be there, Martin. I'm not surprised. I am surprised. I'm sure you are as well. And that's FaZe. FaZe has 11 points on the day, and they only have 1 game left. And Kaijin is only 3 points behind them, and they're only 1 point behind Bao Nam at 12. And this is... Yeah, that last push in that last game, it just went so wrong for FaZe. Yeah, in general, our bottom is extremely close, though. We have Archangel Predator on 12 and 15 points, and then the bottom Kaijin on 8 with 8 points. So, and that's the difference from playing 0 games or playing 4 or 5 games. Sure, that you have like a good decent game here now. So that's still something to be made of. Attack all around. And on 28, all the way up to New Haven 42. It's only 14 points difference from 11th place to 2nd place. It's literally the difference of 9 games. The problem we have there, though, Martin, is that for FaZe to get up to 11th place and even have that platform, they are 17 points adrift of that at the moment. So we're in a position now where a 10-kill chicken dinner might get them just about into the top 10. So they don't just need to win at this point to try and be able to play anything other than the final day. They need to win big. Yeah, they do. Yeah, you go. Sorry, go ahead. No, please. Oh, okay. Okay. You want me to talk bad about FaZe now? Of course. 5 games, 11 points is just not good enough, right? It's fine. I'll do it. You're forcing my hand. That's fine. We're sitting here, 11 points in 5 games is just not acceptable at this point, right? Sure. It's a rough day for them, and they need to step up. 10 points is in the last game is not enough for them to get more than it. That would mean that we would be playing on the last day. That would be playing a fair share of the games on the last day. But you want to they have to close out this one here with a win and double digits to put themselves into a mediocre spot for our weekly survival that starts tomorrow. And just to bounce off that, what I was going to say as well, like I agree with Martin in the fact that FaZe is a much better team than what they're showing. I think that's why we're kind of harping on them a little bit. They are
absolutely one of the teams that we expect to not even be in the bottom 16, if I'm being honest. And so it's just a little weird. They haven't found their footing. Again, this is just the first week, though. I'm not going to at all be surprised if FaZe bounce back. In fact, I expect FaZe to bounce back. But another team that I think is punching above their kind of weight class right now is Game Home. Game Home has been incredibly consistent with the first place in the very first game we saw them win. They also have a second place as well. They're finding some kills here and there, and I'm really liking what I'm seeing from this team, considering I believe they're also playing with half their normal roster anyways. I'm in two minds about Game Home. I mean, the first chicken dinner was absolutely fantastic, but since then, they've basically averaged 2 kills a game. And one of them, admittedly, they got a second place out of. So they're doing their best. They're squeezing some placement points out of it. I think Game Home are the perfect illustration, perhaps. And Martin, feel free to counterpoint me here. I feel like they are the best demonstration of one good game can really turn things around, because I don't really think they've been that spectacular since that first win. No, they had the second place now, but or like in this last game, previous game, but only 2 kills. That it's not going to be enough, right? You can have a good game and a mediocre performance, but you need the kills as well, and they haven't been showing up in either placements in the other games or kills. So one good game with a decent amount of kills is going to put you in for a good amount of games to be played in the weekly survival, but it's not going to be enough. Like I want to see if you're able to win a game here. I want to see them being able to close out some of the kills, because that's what you need to be able to do in the weekly finals if you're able to win in the weekly survival as well. Let's talk about a couple of the teams that going into this last game are in what I like to call the zone of hope. The place where a half-decent game can shoot you up the leaderboard. So to give you guys some context, Attack All Around in 11th place have 28 points. Sonics in 3rd place have 37 points. 9 points separates 3rd from 11th. That's 8 different games that you could be playing in the weekly survival. And at the bottom of that list, 3 teams. I can't believe I'm actually saying this, Dustin. Mad Clan, Na'Vi, AAA on 30, 29, and 28 points. Any one of those 3 teams could pop off here. Yeah, and I mean, even just looking at their placements and kills, they've all been fairly consistent for the most part. We've seen Na'Vi salvage some games that otherwise didn't really look like it was going their way. AAA, again, I mean, they're just pushing the pace, right? They're being incredibly aggressive. They're finding kills. Yes, it's kind of hurting them in the placement department. I'm looking at a 9th, a 13th, and a 16th. But, I mean, in that 9th place, they still had 8 kills, right? Jayers, Genku, I mean, these guys, Gems, these guys are incredibly aggressive. And maybe if they could just pull back a little bit on that front and just kind of focus a little more on positioning rather than coming in late and fighting, I mean, they could easily win one of these games. I wouldn't be surprised at all. Na'Vi as well. I think Na'Vi has kind of had a rough go of it, even though they do find themselves in the middle of the leaderboard with some decent games, a 2nd place as well as a 4th. But I think for that team as well, expectations are pretty high to be towards the top of the leaderboard heap, and Mad Clan as well. I mean, we've seen some incredible plays coming out of them. End obviously is a monster. I mean, right. This is ridiculous. Deva as well. I mean, that roster is pretty stacked, and so that just goes to show you that even the really strong teams that we expect to do very well, like your Phases, like your Navis, and your Mad Clans, can slip up in these lobbies and kind of get buried by some of these teams stepping up to the occasion, so to speak, like your Game Homes, like your GXs. Is it a case then, Martin, that some of the teams that maybe are more aggressive because are not really doing that well? So we've got Attack All Around, Na'Vi, Mad Clan. They like to go in and frag out, right? Your GEXs, your Game Homes, they tend to play a little bit more strategically. And the latter teams are ahead on the leaderboard right now. The stats don't lie. So is there something particular about the way this lobby is playing that is punishing some of the more aggressive teams? I think we have too little of a sample size to pin that to it. I think New Happy showed us with their kind of aggro style and Petroka Road with their aggro play style that it's all about you being able to position yourself where you set yourself up both for late game in terms of placement, but also be able to frag out during the way, especially with that BBL game, right? They had a position where they were able to kind of get a good and easy entry into the late game in position wise, but also they were in a high ground spot that they could literally frag out and kill a 4th of the server meanwhile, right? So the kind of 1-2 combo of both being able to play late game or have a chance to play late game and set yourself up for a decent amount of kills throughout the game is definitely the combo you wanna go for throughout these games.
And then taking a look now at what we want to do from a strategic point of view going into the rest of the week. Today, of course, determines 17th through to 32nd, but ultimately the list that you see in front of you right now is the list that it gives you the order in which the teams are going to be moving into weekly survival. It can be argued that a couple of the teams that we know can absolutely pop off, like FaZe Clan, you could give them one opportunity to win a chicken dinner and they absolutely would take it with both hands. However, some of the teams that maybe normally would need to punch above their weight to have those extra chances for teams like Game Home, for teams like GEX who have had less experience properly at the sharp end, being in the top half of the leaderboard right now, Dustin, is potentially a golden ticket for them. Yeah, every single game counts. As you said, I mean, I'm also looking at Kaijin. Hopefully they don't get just completely dusted this week and they actually get to play some games. But a team like Enterforce, you know, Bao Nam, those are not teams that I would say, okay, one game I have a pretty good amount of confidence in, because these are teams that, again, are a little slower. They tend to take more time to get things rolling. And although it's definitely possible, I mean, just looking at Bao Nam, for instance, like their rotations, I mentioned it earlier in the broadcast, they're coming in really slow on the edge. They're not taking position early. They're not putting themselves in the right, really the right fragging position or just circle position to capitalize on that. And because of that, that also makes me worry about those teams, you know, going into the weekly survival, whether they have one game or 10 games. Taking a look now, diving a little bit into the previous game, Martin, one of the things that we didn't talk about before taking a look at the highlights was why we had a potentially four, but one team managed to get out, three-way fight so early on in the game as well. Is that a function of the Hacienda circle? There's absolutely nothing there. I think it was Kaisin, Mad Clan, and Unique crashing the same compound, but it was like phase 2 or 3. Yeah, but especially like that compound northwest, when you have Hacienda in the center here in Circle 2, I'm just looking at the map, we'll take it on this. When you have Hacienda in the center like that, it's super hard to really decide where to play because there's a lot of land erosion that goes into effect. So them like falling over each other and kind of fighting for that was a detriment to them having to fight because they already committed so hard to it. Okay. Well, we've got a little bit of a delay going on. We're just remaking the lobby, ladies and gentlemen, but nothing horrendous. We'll be hopping into a short break, and when we come back, we'll be getting into the last game on Miramar, and we find out which teams in what order will be entering the weekly survival. See you in a moment. Ja. 기대했을 때도 같았죠. 연습 빡세게 안 해도 된다고. 어차피 우리가 1등으로 해서 올라갈 겁니다. I don't think we want to say anything to the other teams in the lobby. We'll just show them today. We're known for our stamina. We're known to reset over and over. We'll play for however long we can. We love to play PUBG. We'll keep playing. Em cảm thấy cặp team rất là mạnh, nhưng em thấy cặp team rất là mạnh, nhưng team của bọn em cũng mạnh hơn. PGC 이번에 2021년 챔피언을 차지할 수 있게끔 열심히 해보겠습니다. We're gonna finish in first in ranked decision. TSM fighting. Hello everyone and welcome to PGC 2021 presented by Alienware and Tumi. I am Porosaurus and joining me in these first 6 games will be Toby. Inside Flood, now the last one up. Nice damage, but won't get the knock. Pio will be the one to do the damage though, and that's going to be Genji. 진행하는 과정이 중요한 것 같아요. 1등은 잘 모르겠고. Has clear line of sight, and so we'll just absolutely demolish you. Just going to be trying to play for dips. Americano does the same, tries to get himself over to that tower. 초반에 많이 말려가지고 힘들었는데 탑 파트 되찾고 치킨 꼭 먹도록 하겠습니다.
낮은 티어로 매기는 경우가 되게 많았어요. 만나면은 이거 생각보다 너무 강한 팀이다. 그리고 우습게 보면 안 되겠다라는 팀을라는 걸 좀 보여주고 싶어요. We're not too worried about other teams. We're more just focused on ourselves. So we're just gonna play exactly how we play, and you know the results show from previous tournaments. So hopefully the same thing happens. Now, really put the pressure now. Just got a little bit of damage. No knock. SSR stuck behind that vehicle. A lot of damage. H-Wing trying to just get some damage back, but he's already lost all of his teammates. Unfortunately for Sonics, he's looking like another. You know what? We've seen the carry function used so much, haven't we? We've seen it up into 3 versus 1. Thanks for all the fans who've been cheering for us, and see you next week in the Weekly Survivor. Hopefully we'll get a chicken dinner really soon. Тоглолт минь яач шуунчт. Яагаад зураад байна? What the heck бороо. Жигсэд хэрэлдэж байна. Гэж. Tranquilo, confiado, tenemos que seguir puliendo los errores. Estamos teniendo muchos errores que nos están costando puntos, pero vamos bien. Нэг юу үнэртэй эхлэл байна уу? Үнэрсэн эхлэл гэж.
Welcome back to the bottom 16 matches at PGC 2021. We have now finished 5 of our 6 matches and going into the final one. The top of the table, close to cemented. The bottom of the table, barring an impressive win, close to cemented. But pretty much everybody else in the middle, Martin, has a chance to drastically improve their position with the addition of only a couple of points. So there's still quite a lot to play for in this last game. Yeah, for sure. We have 10 teams in the middle literally playing in the last game for whether to play 10 more games or not. So, yeah, I'm obviously super excited to see if we're going to see some upsets or some teams go out early because, like, in this situation here, if you're sitting on 35 points, you're not comfortable. Like, even if it's the 35 points is a pretty decent day for 5 games, you're not comfortable because you know that if you have a good game here in the last one, you play 5 more games. If you have a bad game, you play 5 less games and you're going to be playing in the last day. And our bottom 6, 7 teams, yeah, it's they have to step up and obviously kind of fight for if they play at all or how many games they get to play on the last day. Look, Dustin, like, let's not hide from it. The format is brutal. A team that's 3rd or 4th right now could end up 11th or 12th by the end of this final game. But they know it. They know exactly what they have to do. Nobody's hiding any information from them. And they just haven't had enough points to be completely comfortable yet, unlike, say, BBL with the back-to-back chicken dinners. So everyone knows what they have to do. But I'm just worried. One hard shift, one massive plane path. A lot rides now on these factors in the final game. Absolutely. I mean, we've talked about it ad nauseum at this point for the day. I mean, there's really just a couple points separating quite a few of these teams. I mean, it's single digits, and you spoke about it. You know, the format is absolutely brutal. We saw this format before at PGIS, and moving into this, I mean, there's no guarantee even for a team like BBL, who's been playing just as well as they have, that, you know, let's say they stay in first place, they move into the weekly survival and they struggle to even get a win there because, again, remember, it is all about wins moving in the weekly survival. And as well as they've been playing here, the fact that they've been able to get 2 back-to-back wins, you know, don't forget, there's been teams that are in this lobby that played, you know, all games in the weekly survival last time and they ended up here anyway. So it's it's rough, man. It's really rough. I do not envy the players. It's painful, isn't it? At the end of the day, teams like, we can point at New Happy, but we're mainly pointing at them, Martin, to be fair, because they're so good, where they've played a whole bunch of games and they haven't made it to the weekly finals. Doing well here isn't the be-all and end-all. It's simply your entry ticket. Yeah, and you know, even getting 2nd place here with 14 kills, it's going to put them into getting a decent amount of games coming into the weekly survival, but I want to see them do well. Like, they have been impressive to me, and also in the weekly survival. I want to see them in a weekly final because I'm quite sure they're going to be able to step up there as well. Agreed. There are something like 8 to 10 different teams that are within an 8-point gap in the middle of the table. We've got Sonic sat in 3rd place, Petrichor Road, Team Unique, and Dignitas immediately behind them. They started 32nd, and they are currently in the top 6. Game Home, GEX, Mad Clan, Navi, and AAA are in that 28-point to 37-point bracket. Anything can happen, anything can go right, or dare I say go wrong for any of these teams going into our final Miramar game. We've had 3 Erangels and 2 Miramars so far today. This final game will cement their placement for weekly survival. Let's see who makes it in. Heading over one more time to Cameron and Zedux. Ясуудын тоглолт. Өнөөдрийн нийт 6 тоглолт. За, Пикадо сүүлийн тоглолт ханаануудаас ямар ч юу байхгүй. Юу гэдэг. Ёоло тийм тоглолт байх шиг. Одоо бүх тоглогч нар сүүлийн тоглолт усраас
Нэгтэнд нэлээд тоглох гэж үзэх бах. Болно гэхдээ. Болно хоёулоо гэж хэлсэн дээ. Мама. За онцгоонуудыг Sonic-ийн чик хийхэд бол 1 смог 7-д 2 болъё. 13 мм 8 гэлт. Смог ашиглаа угаасаа нөгөө компаунд нөрөө нэлээд гоё дажгүй барилгацсан болохоор. Sonic нэр. Я. Ямар ч чимэг тоглолтын киллийг бол 5 гэлтэйгээр Jackson тоглогч SSR нийлүү өндөр гэлтэй гарч ирсэн юм байна. За энд H-ний settings-ийг харуулж 1600 dpi General 20 target 15 vertical нэгттэй. Туугийн хорн л явж тэгээд би вэлэн талаар ер нь жоохон молз. Дээр нэг юу байсан шүү дээ. Нэг бибэлээ. Өөрэ. Бодол тарж байгаад нэг юу ярих гэж илаа. Иргэд энэ оны 5 сард үссэн баг юм байна л да. Атлетик PGC-ийн 6 дугаар байранд ороод $300,000 ижижсэн гэж байна. Digital Athletic-д өөрсдөө байгаа юм биш. Багт хараагүй 4 тоглолчин зөвөр зарагдчихсан юм шүү дээ. PGC дээр сайн тоглож ирсэн. Байна ямар ч ч 6 дугаар байранд орсон гэж шүү дээ. За энэ лаш багийн тоглолч эндийг өргөж явах юм. Жаа нэг юм алдаануудаа сая гарч ирдэг шүү дээ. Хүм өргөөд унгачдаг.
За яг одоогийн байдлаар бол bottom 16-гийн 1-11-5 тоглолтын хамгийн их киллсэн баг нь MNPL Esports орж ирж байгаа юм байна. Харин тийм байна. Дөрүлээ багарцсан байна яг. Яхны дөрөг Blue Zone маш хат хэлсэн. Одоо ер нь асуулын тоглолт учраас за би бэл маргааш 2 дахь тоглолтоос орж ирж тоглолтоо дарлаа л болчлоо. UP за одоо new IP Sonic Spero Unique DIG Game Home Jax Mad гэдэг энэ багууд одоо үгүй намайг имэйл маань нэг шиндэрсэн салгаачлаа. Энэ стайвер тоглож байгаа өнөөдөр. Яманот дээр снавгийн тоглож юм дээрээс тоглож дэлхийн орго. Ямаат яг одоогор чин Навилны тоглож алдсан байна. Тол дээр л бас нэг л юу. За энд ингээл ашийн дэмүргээ ицсэн юм байна. Өнөөдөр 25 за мэдхгүй байна энэ. Аха. Тай болоо шиэнд 2 tab. Game of Wave бол Silby Makko 3700 disgusting. Faultlessly Adosl Fit Dante. Unique жон чанга байгаа. Өнөөдөр 50 энтриг байхгүй хаа. Янави. Дараагийн дөрөг 3 дахь дөрөг 2 дахь дөрөг Crystal Ball-ыг уртлын байрал, Sonic-ийн байрал болон Kai-ийн байрлууд, Tark Angel Game өнгөсөн 4 баг боловч 2 дахь дөрөгийн төвийг ороод ирцэлж сайхан болж байна. Яа 3 дахь дөрөг 45 секунд орж шилэн. За энэ бол 2 дахь дөрөгт орж чадаагүй багуудаас боломжийн барилгууд ротейшн дараад эхэлж байгаа. За Punich M24 Game Home Makko гэлцсэн байна. Хайшинчтай өөрөөсөө баларч байна. Стас орж ирсэн баг.
За энэ гэрэттэй шүү. Цифр орж ирж байгаа. Энийг бас хоёрлоо ороод ирэх боломж байгаа. Нэгийг бол арай авч чадахгүй бах. Тэ бараг 18 оноо. Нэг AP ихтэй амар өндөр гэлтгэрж гэнт юм бол боломжтой. Боломжгүй зүйл боломжтой болноо. Боломжтой шүү, боломжтой. Анфи Тирагийн иргэн тойронд Фэдс ирэх. Энэ доо ботом 16-гийн хувьд бол эхний 7 хоногийн 5 дахь чигтнийг 8 хилдгээр Sonic хийдсэн. Дөрөв тоглолтын чигтэд онооны хувьд бол 3 руу шууд өсөрж орж ирээд 3 дээрээс хэдэн бэр алхах гэдэг юм да. Enter Force 36. Уны баг. Одоогийн нийт оноогоор 13 дуурайнд. Хэрэгтэй. Ja. Ja, Ja, drückst du mich nicht. Энэ bottom 16 маргач нөө weekly survival та. Ер нь weekly survival та. Дараалах гэл одоо ингээл үзэлцэж л байна да. Энэ 467-д маргааш 2 дахь тоглолтоос орж тоглох үедээ шийдэх гээл энд явж байна. Bad Clan. Одоо оноос жоохон дийслэж явахгүй бол маргааш эхний өдөртөө ядаж эхний өдрөөс хэдэн тоглолт тоглолцоод ядаж гарвал дээр байхгүй юу? Сиалажигийн бэрэл Mad Lash Wind, Mad 2 tap. Айва. Ер нь юунаас Madас Дайва юу байрлал вэ критикалны модд тийм да. Энд хоёр. Тэгтээ үйдэн дээрээс лож гарч ирээ бодоод байдаг. Хоёр давхрын дээр яг болонгийг хараад коорлоод өгч тоолж ирсэн нэг ч байхгүй. Young B. Хүнээ ноклох юм аа энэ та. Энэ одоо баг худлаачгүй өшөөг аваад байгаа юм шиг. Зэс чи нэг өнөөдөр нэг багийнхныгаа дооцч бүтэн нийтлээ гэсэн шүү дээ. Тэрний өшөө авч өгöd ордон зэрлээ ноклоо ичлаа. Аль чинь боцоороо сууцраад тэр хоёр давхрын дахин дээрээс нь тоолж ноклоо ичлаа. Зя санема. JXSR Triple багийн тоглолт Jersey салгаа ицсэн. Дээд тавж ороод дараа цаашаага. Урган дэмэж. Урга.
За. Такалранд 2 тоглолт болторсон шүү дээ. Энэс PGC Esports амар зөрөгтэй байна өө ерөөсөө. Triple багт 16 дугаар орно угаа. 1-р Баттын Батбаатар юм биш шүү дээ. Мараа шууд 2 дахь тоглолтоос орж тоглох нь. Тэгтээ зараас Физ PGC-д болж өглөөчлээ. Эдцэг Staff Hazwis Fix гэсэн тоглогч нартай. Тэснэвд бол 2-3 тоглогч. За эдцэг Физийн тоглолцыг харжлаа тоглолтыг. Байн 3 гэстэй миний гэрээ ямар амар зөрөгтэй бодож байна. Унахгүй юм шиг л ерөөсөө. Бодож шít. Эдцэг Staff Hazwis Fix. Altlessly адууз fit тантай. Энэ баг нэг хэсгээрээ. Оо, юузи. Хав эсвэл тоглож PGC орж ирээ. 65 дугаар дундаа навъя гэсэн чи ой. Яаж буудаад байгаа юм бэ ч тоо. Хоромж комдод ч тэрөөсөө. The Weekly Survival маргааш 7 цагт эхэлнэ. Эхний тоглолт. 2-7 нэг Weekly Survival. Монголын цагаар бол 6 цагаас. Шафетийн 416 Физ эцэг өрж аваад одоо бол нэг багс. Ай тэр Густав дээгүүр нь орж ирээд Фетийг давхар салгаа хийчлаа. Яг би энэ бүр нэг амар хохирол учруулахгүй байгаа ч гэсэн зараас бодож байгаа Димаруудаас бүр гай болж байна. Гэтэ. Тэр хаалт. Маргааш вик 2 эхэлнэ. Weekly Survival 2-7 хоног, 3-7 хоног явал 4-7 хоног шүү финал. Юм байлээ. За энэ кевд бол 15 дугаар 14 багийн 45 тоглогчтой. The Jacksonville Янли SSR 2 унаад мул зэрэгцсэн үгүй юу? Эрэл гайгүй илгүүдээ. Айгу хаа. За би бэлч та өөрсдийн талаас орж ирж байгаа юм ч та тим пэр орж ирж байна. Jackson-ыг ургаагаад авчлаа. Нэг аппетэн хэлж байгаа. Нэг бас орж ирж байгаа. 3 багийн зах юм байл да. 5 дахь дуурийн хэсэг. Юу бах та. Би байлгахтаа хэлж байна. За бономыг харжлаа. Эц дээр тоглолт яаж ирэх нь вэ? Яа, дигдээ ижогч нь бүтэн физи интерфорс бүтэн баригдаад тоглолтноос шоо 11 дөрөөр. За физик ардаас нь pure boy-нэд интерфорс нэр давж орж ирээ. Бүхэл бүтэн физигийн тоглолтоос насаа ижлээсэн багийн 30 тоглогчтой интерфорсын. За энэ ч дооноо нийлээд хөргөн дэвшлэх гэдэг нэг үү? Одоо баг триплей багс дахиад хөрх оноо авчих юм бол гэтээ заавал чикэнд чиж оноо хөрх юм байна. Арай бодлаа юм. Гэж бодлоо явчихлаа. Dynamics Disc-ээр зайнаас бодож хэлж гин.
Амар дараа жилийн сангалтай тоглоно. Арк Анжел Бономдо бодоод хэлсэн Зипянг Перог Милиг зэн дээр нэг IP Перото байдаг хэлсэн. Хоёр хятад огийн дүүл бүтэн жихээ ичлаа да Перог. За Axlef зөрүүлээд HSM-ийг унаж байгаа ч гэсэн хүний доо илүү дээ нэг IP. Сүүлийн тоглогч Мингс яа ганцтай байж байгаа ганцаардахгүй 3 тоглогчийн 2 тоглогчийн тулаад ирэхэд дүүлдээд байгаа гарчлаа. За ингээд нэг шүү дээ одоо бол. New PS-ний тоглолт нэлээд улаан байсан болохоор баруун талаас нь хүнийг корлж чадаагүй тэр жигээр хатчихлаа. Зяперо асагц тоглоноосоо. Өргөстэй минь режинаас нь бодоод байна. Interforce 36. Эний дөрөв гэлээс нь бол Indigo 2 кил, Amount 1 кил, Pure Boy 1 кил. Яа, 7 богийн дүүлэн дээр чинь. Бүтээс кодер явж байгаа баг гэвэл Interforce 36, Kaishin бүтээс кодер, Sonic бүтээс кодер, Sonic 2 дараалал бас чекэнд гэж болно. Нэрээ боломжтой. Болохгүй зүйл гэж ярьж байгаа байхгүй. Жигамим. Ой яа, Перог Axlef бүтэн болж. Sonic-с ардаас нь орж ир нэг нок авсан ч гэсэн килээ үзэж чадсангүй. Шяли. Яргаас хас толчно. Зуурж штэ амьдэрч. Нав шиг л өнөр нь бол зуурж штэ. Амьдэрч сайд таа гэл. Игэл та. Перог миг зүүн Перог 726 баг 19 тоглогчтой. За ер нь нөхцлөөд хараалахад нэг жоох зүтдэл байгаа мó. Нөхцөл дараагийн дөрөг болох бах гэж бодож байна. За хойшоо дотоод Навгийн Q-ийн барил боломжтой болоод Sonic өөрсдөө төрөг сасагдцсан. Arc Angel-тэй Kaisho доорыг захалж нэг байлж магадгүй. Interforce чи game over-ыг наашаа барыг бүтэн дарамтлан да. Бараг. Бараг бүр бүтэн дарамтлаар. Хэмжээ нь бол байна. Зягийн момос 6 дугаар ойронд ороод Sonic Interforce-ог дээр баригдаа тоглолтоос сэндвичлэг дасагдчихсан. За бараг залгуулаа Sonic-ийн ашиг төрөл оролцохгүй гэдэг Interforce-с байх гэж оролдож байгаа даа. Ой наалдаг да. Иртгэл явчихдаг да. Ер нь бол яг Interforce-с хамгийн суулны наманот юм шиг санагдаж шүү дээ. Дандаа ер нь бол ингээд унцдаг. Starlord гоё трейд 2 дараа ичлээ дарагтаад баг хулаач амар урд. Дрд гэж ичлээ шүү дээ. Энд чинь сэтгэл зүйн дарилт төрөөсөн.
дотор сэтгэл зүйн дарил хийж байна. За Sonic Sage ширэмжээ тэгэлдэн. Ширэмжээ. Кил ми 2 кил. Саниксаа сандраал байдаг. Нэг тойрог дахиад бүр нягт үзчихлээ. Ингээд найд дотор гарч ирж байна. Яголлоод нав юм барил. Квизи. Дахиад нэг тойрог нягт үзэхэр болчлаа да. Стэг дөрөг өөрсдөө яг өөр дээр нь дуусна. Нөгөө тактик шиг болж байна. Gender Force Sonics Star-л ордлогоо хийлээ энэ. Хэл олон монтаж шүү залуу байлээ. Тэр аяа тэгэлт би хоёрс хормын дотор ахгүй пью бой ганцаараа. За Sonics-ийн татан чек нь болж магадгүй л олчлоо шүү. Гэтэ Cash бүтэн сквад авж байгаа. Голтын дэсэд энэ хоёрын чек хийсэн баг чек хийж гарч ирнэ. Sonics чек хийдвэл хоёрлоо орж ирээд. За. CJ Archangel skill үзэснээр Ender Force 5 дахь оронд Sonics ногтод олж өгрөөд явчихж байгаа. Kaishini тоглогч юу н ээжигөө гатнуул явж байгаа бараг Archangel-ийн дээрээс гараад ирж байсан магад. За топ 4 доо бод тасл. Намууд нштэй юм гэдэж. Новын нэг төрөд орцсон болж байна. Assocation Sonic 2 голын төсөлд яг chicken dinner decider. Cash-ны чик хийдчихэж дууж штэ. Archangel сүлийн толж. За Sonic-аас гүцэж яваад Archangel-ийн 3 дахь орнд 4-4. Sonic болон team Cash. За Ландрын эсэлтаар ирсэн ширэмжээ зооны гадаа. Тим ногтлаа гэсэн. За Cash нэлий ч одоо нэг гоё штэ. Хамгийн анхны чик нөө. Хөрх юм. За амжилттайгаар Cash-ийн Esports хаттим багаас 9 гэлтэгээр чик идэж байна. За. Цаасаа төргийн давтраас хамгийн анхны чик одоо бүгд баярлалаа. Нэг чик идэж байгаа чи. За ингээд өнөөдрийн бот 16-гийн хэд 7 хоногийн 6 дахь тоглолт ажиллаа өндөрлж байна. Sonic сарын харамсалтай 2 дугаар орлоо да. За ингээд өнөөдрийн 6 тоглолтын дурш хамт бот 16-гийн тоглолтод хамтсан тавьдаас маш баярлалаа. Маргааш оройн 6 цагаас юу үзье та хэвлээ. Thank you very much, Cameron and Xenon. Fantastic casting all day, I have to say, and an extremely exciting end to the final game as well. Kai Shin
fighting until the very last, Martin. And you know what? Even if they're still only playing day number 3, that win was huge for them. Yeah, that was massive. This was one of the most interesting pull-ups I've ever seen. Dignitas and face clan. That was costly. That ended up costing face clan a potential good game here. They could have pushed E36 and gotten some more points out of it. But unfortunately for them, they didn't. So they actually only gonna get one game on Thursday. But Petrica Road stepped up, and throughout this game, we have had some really interesting circles. Throughout this day, we have some really interesting circles. This one was the top of my menu, though. Yeah, and I mean, we've seen some circles end in Divide here and there, but not really like this either. I mean, it was really awkward as we saw that massive field that Dignitas as well as FaZe tried to crash together with, you know, Enterforce at the top of it. Like, we normally don't see teams up there, Martin, because it's not really somewhere that the circle likes to favor. But I mean, Quizzy as well. I mean, hats off to him. He got